За сайн байцгаана та бүхний өдрийн мэнд хүргэе. За бидний зурхаан бас нэг сонирхолтой төлөв байдлыг танилцуулах гэж байна. За энэ юу вэ гэхээр төс өдрийнхөө тоогоор тухайн жилийн төлөв байдлыг тодорхойлохын хамт 9 жилийн мөчлөг гэж юу гэдэг бэ гэдэг талаар энэ удаа ярих гэж байна. За бидний зурхаад бол 9 жилийн мөчлөгийг бол хувь тавилангийн төгрөг тавилан буюу бурхнаас өгсөн тийм мөчлөгүүд гэж үздэг юм байна л да. За тэгээд энэ бүтэн 9 жилийн хүний амьдралын 9 жилээр нь мөчлөг болгож хуучаад энэ одоо 9 жилийн туршид ямар нэгэн шин одоо хувь тавилангийн шин эхлэл болж яадаг гэж үздэг юм байна. За тэгээд 9 жилийн анхны жилээс эхлэл тарьсан ургац чинь 9 жилийн туршид боловсрч дуусаад тодорхой нэгэн үр дүнд хүрч байна. За тэрэн донд зарим нэг нь бол маш өндөр сайхан хөгжил цэцэглэлтэнд хүрч идэг бол тэр зарим нэгэн талаар бол гарыг ихсийн хандлага бас жоохон уналт дууралт зөвхөн амьдрал тохиолдог янз янзын үйл явдлууд ингээд тодорхой болдог байна. За тэгээд тухайн тэр мөчлөгүүдэд нь ямар одоо жилүүд ямар одоо эрх хэсгаргууд ирхшээж байдаг вэ? Тэр эрх хэсгаргийнхаа нөлөөгөөр таны амьдралд сайн талаараа яаж нөлөөлдөг, сөрөг талаараа яаж нөлөөлдөг вэ гэдгийг энд авч үздэг юм байна л та. За тэгэхээр одоо 9 жилийн мөчлөгийн анхны жилийг нь бол нар ирхшээдэг гэж үздэг, 2 дахь жилийг нь сар гэх мэтээр ингээд явдаг. За тэгэхээр энийг энд одоо жишээлбэл энэ анализ шинжилгээ хийхэд бол зөвхөн таны төрсөн өдрийн чинь тоол хэрэгтэй болно. Төрсөн өдрийнхаа тоог тухайн жилийнхаа тоотой нэмж бодоод тэгээд та 9 жилийнхаа мөчлөгийг хэд их үед нь явж гинэ вэ гэдгийг тодорхойлж болдог байх нь. За тэгвэл яаж тодорхойлох вэ гэдгийг одоо хэдүүлээ авч үзье. За жишээлбэл хэд их жилд нь явж байгаа юм бэ та 9 жилийн мөчлөгийнхаа гэх юм бол эхлээд төрсөн өдрийнхаа тоог авах гэж хэлсэн шүү дээ. Энд жил хамаагүй зөвхөн таны төрсөн сар өдөр чинь хэрэгтэй. За энд 7 сарын 31-нд төрсөн хүн байлаа гэж бодъё. Тэгвэл бүх тоонууд энэ чинь урдаа нэмэх нь 1, нэмэх нь тэг, нэмэх нь 7 тэнцвэрнэ гарч байна. За энэ тоо бол 9 жилийн мөчлөг гэж авсан. 9-өөс дэше гарах хэсгүү. За 11 гэх нь 9-өөс дэше гарсан учраас 11 гэдэг 1 гэсэн цифрийн хооронд нэм чинь 2 гэсэн тоо гарч байна. За дараа омынхоо тоо хооронд нэм 2025 он гэдэг тоо хооронд нэмэхээр цаг хэлэгцэн дээр гарч байгаа бах 9 гэсэн тоо гарч байна. Тийм үү? За 9 гэсэн тоогоо төрсөн өдрийнхөө тоонд гарсан 2 гэдэг тоотойгоо нэмвэл дахиад 11 гэсэн тоо гарч байна. За 11 гэдэг тоо маань 9 гэдэг ерөөхдөө 9-өөс дэше гарах ёсгүй гэж байгаа учраас 9-өөс дэше гарсан учраас дахиад 11-ийг нэгдэр нэмэх нь 1 гэдэг 2 гэсэн тоо гарч байна. Тэгвэл танд 2 гэсэн тоо байна гэдэг чинь танд 9 дахь жилийн мөчлөгийнхаа 2 дахь жилд нь явж байна гэж ингэж үзэх нэ. За тэгвэл одоо хэдүүлээ 1 гэдэг тоо нар ихшээн гэж ярьсан тийм үү? За тэгэхээр нар ирхшээсэн жилд ер нь энэ ямар хөв байдг юм бэ гэдгийг аваад үзье. За нар ирхшээсэн жил. За нар ирхшээсэн жилд юу болдог вэ гэхээр за ингээд 9 жилийн мөчлөгийн тухайн жил болгонд ямар одоо гаригуд ирхшээдэг тэрэнд одоо тухайн хүний амьдрал ямар өөрчлөлт ямар шийдэлтүүд ямар ч одоо хөгжил дэвшил болон уналт байдаг вэ гэдгийг одоо танилцуулж авчия. За 1 гэсэн тоо гарсан бол та 9 жилийн мөчлөгийн 1 дахь жилдээ явж байна гэсэн үг. За 1 гэхээр нар ирхшээсэн жил. Нар бол одоо ертөнцийн хамгийн төвд байдаг учраас энэ үед бол танд хувь тавилангийн цоо шин мөчлөг эхэлж байна. Өөрөөр хэлбэл та энийг хувь тавилангийн нэгэн өөр хаалга нэгдэж байна гэж үздэг юм байна л да. Хаалга нэгдсэн жил гэж үздэг юм байна. Тэгэхээр энд бол маш хариуцлагатай сансан бүх зүйлээ эхлэх өнгөрсөн жил буюу өнгөрсөн одоо бусад одоо жилүүдийнхээс буюу өнгөрсөн 9 жилийн мөчлөгөөс дахиад дараагийн шинэ 9 жилийн мөчлөг хийж байгаа учраас огт өөр зарим нэгэн зүйлийг хийж эхлэх эсвэл одоо өнгөрсөн жилд хийж дуусаагүй зарим нэгэн зүйлүүдийг бол дуусгах ийм шаардлага гардаг гэж байна. За тэгээд бол нарны жил гэж үзнэ. Нар ирхшээсэн жил гэж байгаа учраас бүх төрлийн харилцаа, ажил, бизнес, өөрийн ахуй амьдралаа эмхлэх зэгцлэх юу хэрэгжүүлэх байна. Ялангуяа урт хугацаанд хугацаа гэж урт хугацаа гэх нь 9 жил шүү дээ. Өөрөөр дараагийн 9 жил одоо шинэ 9 жил эхэлж байгаа учраас юу хийх вэ гэдгийг бодож хэрэгжүүлэх, түүнийдээ төлөвлөх. За тэгээд зарим нэгэн хүмүүсийн хувьд дотоод зөрчил сэргэлтөө байгаа бол одоо тэрнийхээ учрыг олох. Зарим нэгэн одоо богино хугацааны хямралыг даван туулахад өөртөө анхаарах цаг гаргах хэрэгтэй болдгоо гэж байна. За эрхэм таарныхын чинь бол яг энэ үед таныг их өөрчлөгдсөнийг мэднэ гинэ. Магадгүй зарим нэгэн хүн нь бол одоо та өөрөөсөө өөр хэний ч анхаарахгүй байгаа юм шиг санагдаж магадгүй чинь. Яг л та зөвхөн өөрийгөө хөгжүүлэхийн төлөө, өөрийнхөө очийг олохын төлөө ялангуяа дотоод чинь маш өөр шин сэрэлт үүссэн байх хэрэгтэй гэж оюун ухааны боловсролыг оюуны тухайд одоо ертөнцийг ойлгох, яах гэж төрсөн ухаарах гэх юм уу те. Иймэрхүү одоо маш өөрчлөлт сэрэлтүүд болж байгаа учраас өөртөө их анхаарах ийм цаг үе юм байна л да. Тийм болохоор өөр хэнийг ч танихгүй авч санагдаж магадгүй. Энэ бол бүх маш
маш хэвийн зүйл гинэ. За тэгээд амьдралын суурийг бүхэлдэн өөрчлөн дотоод болон гадаад талдаа бүхэлдээ өөрчлөлт явагдаж байгааг та бол одоо анзаарч эхлэх ёстой гэж байна. За тэгэхээр мэдээж бүх зүйлд анхаарах тийм боломж байхгүй байгаа учраас өөрийн хүссэн амьдралаа бүтээхээр зорж байгаа болохоор та жишээлбэл өөрөөс бусад зүйлд анхаарахгүй байгаа юм шиг орчин тойрныханд ч идэг санагдаж байгаа гэж байна. Тэгэхээр энийг бол та зүгээр хэвийн зүйлээ гэдээ ойлгоод үлээж авчих хэрэгтэй гинэ. За тэгээд түүнээс гадна нар бол эрч хүч, энерги бас эрэгтэй хүнийг илэрхийлдэг юм байна л та. Тийм болохоор энэ жил одоо жишээ таны аав магадгүй ер нь хөрчин, эсвэл хүүчин, эсвэл одоо тантай холбоотой эрэгтэй одоо хамтрагч, бизнес эрхлэгч, эсвэл таны дарга энэ төр гэсэн энэ үйл явдлуудтай холбоотой чухал асуудал, үйл явдлууд нэлээд юм чухлаар тавигдаж багтгүй гэж байна. За дээрэс нь нарны жил танд бас нэг анхаарах ёстой 3 төрлийн тийм одоо ганцхан анхаарах ёстой өргөч гэдэг юм уу, дэгээч гэдэг юм уу, ямар нэгэн байдлаар таны ажил одоо хөгжил дэвшилт чинь одоо бас тийм өрх саад болохоор тийм 3 төрлийн зүйл байж болдог гинэ. За нэгдүгээр нь юу вэ гэхээр маш их одоо тийм сул дараа байдал, маш их ядардаг ч юм уу те. Юу ч хийх сонирхолгүй байх. Эсвэл та ерөөдөөс юу ч хүсэж тэмүүлэхгүй байгаа юм шиг санагдах. Эсвэл та ерөөсөө тодорхой зорилго тэмүүлэхгүй байх. Ийм нэг хандлага байдаг гинэ. Хэрвээ одоо энэ хандлага та энэ нар ихссэн жилд танд ийм хандлага одоо дамгаалаад байх юм бол магадгүй таны дараагийн 4 жил та өөртөө тавьсан ямар ч тийм зорилго тэмүүлэл байхгүй байгаа болохоор танд одоо тийм дараагийн 4 жил, дараагийн 8 жил шиг уучлаарай 4 хэлсэн баг шиг. Тийм жолоодлого байхгүй зүгээр л хувьтайлангаас танд юу тохиод өөрөөр хэлбэл урсгалаараа. Тэр л айсаар. Урсгал хаашаа вэ? Тэр дагуул ингэж яваад байх болно. Хувьтайлан танаас ч тохиолно. Танд өөртөө чинь тийм тэмүүлсэн зорилго тэмүүлэл байхгүй. Ингэх нэг магадлал байдаг шүү гэсэн байна. За энэ бол нэгдэх дэгэ буюу нэгдэх өрх байж чаддаг гэж байна. За хоёр дахь нь болохоор өөрөө өмнө тавьсан зорилгодоо хүрч чадахгүйгаа мэдээд ямар ч эсэргүүцэлгүйгээр буугаад өчөж мадгүй нэ. Яг бол та хитрхи олон одоо мөрөөдөл зорилгыг өмнө тавьчихсан. Гэтэл тэр яаж хүрэх гэдэг нь тодорхойгүй байгаа тэгэхээр би ерөөс энэ чадахгүй байна гэж буугаад өчөж мадгүй гэнэ л дээ. Энэ яг тэр зорилго тавьсан зорилгууд чинь хитрхи хэцүү санагдана. Аль эсвэл зарим нь ерөөсөө миний хүсэж исэн зүйл биш юм шиг санагдаад явчих магадгүй гэнэ л дээ. За ингээд та буугаад өчөх магадaltaй бас байдаг нэ. За энэ бол хоёр дахь өрх шүү. Хоёр дахь дэгэ гэх юм саад. За гурав дахь нь бол төөрдөг байшинд орчихсан юм шиг таны одоо тавьсан зорилго тэмүүлэл энэ бүх юм чинь хитрхи хийсвэр. Хитрхи гоёор мөрөөдөж гисэн байж магадгүй гэнэ л дээ. А тэгээд дээрэс нь та энэ нэг л их олон мөрөөдлийн жигсаал магадгүй гаргачихсан байж болно шүү дээ. А гэтэл мөрөөдөд суугаад байдаг болохоос энийхээ төлөө та ямар нэгэн алхам хийгээгүй байж магадгүй нэ. За магадгүй эдийн талд энэс одоо гарахын тулд яах ёстой вэ гэхээр магадгүй та ядаж л одоо нэг ч гэсэн алхам хийсэн байх ёстой гэж үзэж байгаа юм байна. Тухайлбал одоо гадаад орнд аялнаа гэд та ингэ гой төлөвлөгөө тавьчихсан байгаа бол ядаж л гадаад хэлээр сурах тэр сургууль курстэй орчихсон. За магадгүй би орон сууцтай болно гэл ингээл төлөвлөгөө тавьчихсан байсан бол ядаж л тэр орон сууц авах мөнгөнийхөө хуримтлалыг багахан ч гэсэн тэр хуримтлалуудаа ихчихсэн байх ёстой гинэ. За ингэж ээж та бол ингэсэн тохиолдолд хувь тавилан нар ивэж байгаа жил учраас танд ингээ боломжуудыг ингээд олгоод цаашдаа ингээд алхам хийхэд чинь лүү одоо ингээд тусламж дэмжлэг болгоод ингээд ирдэгэ гэж юм. За тэгээд энэ бол 3 энэ дээрх нь 3 одоо саад бэрхшээлийг та давчихсан байх юм бол танд бол нар танд одоо бүх боломжуудыг цаашдаа олгоод хөгжил дэвшилт чинь илүү хувь нэмрээ үзүүлээд байна гэж хэлж чинь шүү. За тэгээд хамгийн гол нь бол энэ жил бүх зүйлийг ямар ч зүйл эхлэхэд маш таатай. Яг бол нэгдэх жил. Бүх зүйлийг шинээр эхлэх, шинээр одоо сурах, шинэ ажлыг зохион байгуулах, өөрийн бизнесийг эхлэх, шинэ харилцаа үүсгэх энэ төр гэдгийг. Гэхдээ урд 9 жилийнхаас арай өөр төвшөнд урд төлөвлөлтүүдээс дандаа шинээр ингэж харсан цоо шинэ эхлэлүүд байх нь чухал шүү. Энд яадаг бол маш том одоо тийм үд хаалга нэгтгэжлээ гэж ингэж хэлсэн байна. За дараагийнх нь бол сар ирэх 9 жил. Сар. Хэрвээ таны одоо бодоод гаргасан тэр төрсөн өдөр болоод энэ он одоо 20 онтойгоо бодоод гаргасан он тэр тооч нь 2 гэсэн. Сүүчийн хэлбэрт 2 гэж гарч явах юм бол та 9 жилийн циклийнхаа 2 дахь жилд нь явж байна. За 2 дахь жил гэдэг нь сар ирэх шинжилгээ гэж байна те. За энэ бол нэлээд эргэлцээ
одоо их дамгаалдаг гэх л сар бол жоохон тийм бүдэг тийм нарыг бодвол хамаагүй бүдэг штэ. Тэгэхээр ингээд бүх төлөвлөгөө одоо урдах жил нарны жилд тавьсан маш их олон төлөвлөгөө тавьсан байгаа штэ. Олон эхлэл тавьсан байгаа. За эн чинь жоохон заримдаа жоохон эргэлзээ төрүүлж магадгүй. Яг хаа хүрэх гээд байгаа юм бэ гэдгийг жоохон тодорхойгүй бүрхэг ийм байж магадгүй гэж байна. За гэхдээ энэс ерөөсөө бити шантраарай гэж байна. За зорилгынхаа төлөө тэмцэх ёстой гэж байна. Дээрээс нь сар гэдэг чинь эмэгтэй хүний илэрхийлдэг. Тийм болохоор энэ жилүүдэд болдоо болох энэ 2 дахь одоо 9 жилийн циклийг 2 дахь жил болж байгаа үйл явдлууд бол танд ээж чинь, эгч чинь, эмэгтэй хүн эсвэл эхнэр чинь танд холбоотой энэ нэгэн үйл явдал бас нэлээд чухлаар тавигдана гэсэн үг. За дээрээс нь бол одоо 2 нарны жилүүдэд эхэлсэн шинэ ажил, мэргэжил, шинэ ажил, шинэ байр, орон сууц, эсвэл шинэ газар орно. Энэ бүхэнд чинь та дасах бас нэлээд хугацаа шаардаж магадгүй гэж байна. За тэгэхээр өмнөх жилүүдэд одоо жишээлбэл нарны жил тавигдсан тэр одоо үйл явдлууд их хурдтай гэж байсан бол энэ жилийн арай жоохон тийм удааширч магадгүй ч. Гэтэ энэ бол хэвийн зүйл чинь шүү. Тийм учраас энд санаа зовох хэрэггүй нэ. За магадгүй энэ жил бол гэр бүл болох, хамтарч амьдарч эхлэх, гэр бүл хамаатан саднаа анхаарал тавих, орчиндөө тогтой уур амьсгалыг бүтээх, хамтын үйл ажиллагааг эхлэх энэ төрт их сайн их учиртайгаар хандах хэрэгтэй жил гэж байна. За магадгүй чи хамтрагчтай хамтарсан бизнес хийж байгаа бол альсвал аль нэгэн газар одоо гэрээгээр ч юм ажиллаж байгаа. Ерөнхийдөө та ажил эхэлж байгаа бол тийм ээ. Та тэр хамтрагчтай юу өгч байгаа юм? Би тэрэнд бас тэр зүгээс надад юу өгч байгаа юм бэ гэдгийг бас эргэж харах хэрэгтэй гинэ. Энэ өнгөрсөн жилийнхаас арай өөр төвшин одоо илүү аналитик буюу шинжлэх төвшөнд харах нь шүү дээ. За тэгээд сарны жилийн өөр нэгэн онцлог нь бол сэтгэл санааны байдал маш их өөрчлөгдөв. Сар бол одоо сэтгэл эмоцийг илэрхийлдэг байхгүй юу? Тэгэхээр одоо бас сэтгэл санааны байдал чинь нэг өөрчлөгдөж, илүү эмзэг, нэлийн мэдрэмтгий энэ болж магадгүй дээ. За тэгээд дээрэс нь карм буюу одоо үеийн үрийн одоо тийм холбоо харилцаа энэ гэдгийг нэлийн утга учиртайгаар харах хэрэгтэй болно. Дээрээс нь зүйн совин чинь нэлийн хурц болж эхлэх юм л дээ. Тэгээд өнгөрсөн амьдралын зарим нэг одоо үйл явдлыг нууцлах талуудыг олж харах хэрэгтэй. Зүйн совингоор магадгүй одоо зүйтэй зүй дээрээ ч юм уу те зүйн мэдрэмжээрээ ингэж олж харах боломж олгодог гэж байна. За тэгээд одоо жишээлбэл эмэгтэй бизнестэй одоо жишээлбэл харилцаа байдаг бол тэр харилцаа бол өмнөх жилийнхаас арай өөр, илүү анхаарах, илүү гүнзгий ойлголцох хэрэгтэй болов гэж яг бол эмэгтэй хүний юу гэдэг гэсэн шүү дээ. Эмэгтэй хүний илэрхийлдэг гэсэн шүү дээ. Сартын болохоор эмэгтэй харилцагчдтайгаа харилцахдаа бас илүү гүнзгий ойлголцох хэрэгтэй болно гэж байна. За тэгээд өөрөөр хэлбэл нарны жил гадаад харилцааг илүү одоо чухалчилж байсан бол сарны жил хүний дотоод харилцаа, дотоод мэдрэмжийг илэрхийлдэг гинэ. За тэгээд дээрэс нь харилцаа холбоо өмнөх жилд тавьсан харилцаа холбоо жоохон ойлгомжгүй мантай санагдана. Хаа хүрхэн тодорхойгүй санагдана гэж хэлж байна л да. Тэгээд заримдаа жоохон тийм хэцүү хүндрэлтэй санагдаж ч магадгүй гэж байна. За гэхдээ үүнд бол бас хэтэрхий их ачаалал хөдлөгч одоо хэтэрхий эмоцоор хандах хэрэгтэй. Одоо жишээлбэл эрх зөөлөх бодох хэрэгтэй шүү гэсэн байна. За өмнөх жилийн зорилго төлөвлөгөөндөө ер нь бол жоохон итгэл алдах энэ тал байж магадгүй гэнэлтэй энийг биер нь жоохон зөв яваад байна уу, буруу яваад байна уу энэ гэдэг те. Гэвч энэний одоо жоохон тийм итгэлээ алдахгүй хань шиг байгаад байх юм бол дараагийн жил буюу дараагийн одоо бархас мэд гараг ивэх энэ жилд бол та илүү одоо сайн шатанд гарсан гэдгээ мэдрэх болно гэсэн байна. За дараагийнх нь бол 3 дахь жил буюу бархас мэд гараг их хийсэн жил байдаг юм байна. За бархас мэд гараг гэдэг бол маш өвөмөр дандаа өргөжих хэлэх боломжийг олгодог. Ийм жил. За тэгэхээр өөртөө тодорхой төлөвлөгөө тавьсан байгаа бол энэ үе бол та энэ төлөвлөгөөг ахиулах, хөгжүүлэх боломж олдно. Магадгүй чухал хүнтэй холбогдогдож тэрнийхээ одоо үр дүнгээр одоо тэр төлөвлөгөө одоо төсөл төлөвлөгөөч нь урагшлах, хөгжих ийм шатанд гарна гинэ. За дээрээс нь бархас мэд гараг гэдэг бол гүрүү буюу одоо оюуны удирдагч шүү дээ тийм багшийн одоо илэрхийлдэг учраас бусдад зааж сургах, гадаадэл заах, өөрөө одоо жишээ сурах энэ төр. За магадгүй гадаад соёл гэрт суралцах, гадаад хамтрагчтай болох, илүү одоо аль эсвэл илүү одоо дээд түвшинд ахих, заавал одоо дарга түвшинд ахих гэсэн үг шүү дээ. Чи одоо урд нь байж исэн түвшингээс аль илүү дээд түвшинд чи хөжцсөн байна гэсэн үг. Магадгүй зарим нь бол дээд боловсрал эзэмших.
Магадгүй зарим нэг нь эрх мэдэлд хүрэхтэй. Одоо дараагийн албанд шууд дэвших гэж болно шүү дээ. За ийм боломжийг энэ жил олгодог гэнэ. Өөрөөр хэлбэл таны 9 жилийн циклийн 3 дахь циклд бол бархасвит гараг явдаг учраас ийм боломжууд гарч ирдэг гэж шүү. Тэгээд дээрээс нь бархасвит гараг шудрах хэсэг гэх мэлтэй учраас бус одоо тийм хуульч тийм одоо шудрах жамыг одоо ажил мэргэжлийнх нь одоо нэг хэсэг байдаг бол тэр хуульч шүүгч уулгч гэдэг юм тийм хүмүүс бас их сайн байдаг гэж байна. За тэгээд дээрээс нь бусад хүмүүст бол одоо шудрах сэдвүүдэд тэмцэх сайн санааны үйлс зүтгэх одоо бусдаас одоо жишээлбэл хараат бусаар одоо би одоо даасан байдлаар бизнесээ хөгжүүлэх гэдэг сайн гэж байна. За тэгээд дээрээс нь энэ жил бол бас аялал жуулчлал энэ төр сайн гинэ. За энэ бас зөвхөн одоо бусдад одоо зөвхөн анхаарал тавиад зогсохгүй бас өөрийгөө хөгжүүлэх. Энэ төр сайн гэж нийгмийн статус ч өөрчлөгдөнө. Статус өөрчлөгдөн гэдэг нь бол одоо зөвхөн дараа болж дэвших хэлэхгүй шүү дээ. Жишээлбэл одоо ганц би эмэгтэй байж байгаад нөхөртэй болж гэр бүлээ батлуулсан бол эхнэр болсон байна. Эсвэл нөхөр болсон байна. Эсвэл хүүхэд төрүүлсэн байх юм бол ээж болсон байна. Магадгүй зарим нэг нь одоо жишээ тушаал тавьсан байна. Зарим нь жишээлбэл иргэншлээс хэлсэн байж болно гэж. За нэг иймэрхүү байна. За тэгээд дээрэс нь бол хэрвээ одоо сарны жилд жоохон одоо эргэлзэж исэн ер нь одоо миний зорилго төр тавьсан зорилго маань ер нь байсан юм буруу юм шиг эргэлзэж исэн бол одоо энэ бархасватын жилүүдэд бол энэ эргэлзэж ярилна гэж байна. За тэгээд дээрэс нь энэ үе бол бас зохиолчдод, дизайнеруудад, судлаачдад бас одоо цаашинээр одоо ажиллаа эхлэх тэр ажил өмнө тавьсан зорилготой хүрэх интернет маш сайн гинэ. Өөрөөр хэлбэл одоо мэргэжлийнхаа түвшинд өсөж дэвшихэд бас сайн гэж байна. За хувийн бизнес интернет сайн гэдгийг бас хэлчихсэн хамгийн гол нь та биедаасан бусдаас хараат бас байхыг сайн гэж хэлсэн шүү дээ. За тэгээ гадаадтай холбоотой гэдгийг бас хэлчихсэн тийм ээ. За өөр юу байгаа вэ гэхээр за бас тийм урам зориг одоо хэрвээ зарим нэг үнд жоохон дутагтаад байх юм бол те одоо би жоохон урагшламаар байна. Одоо жоохон хөгжиж дэвшмээр байна гэжсэн ч гэсэн танд тийм мотивац гэж хэлдэг шүү дээ. Тийм юм дутагтаад байх юм бол те чамд одоо жишээлбэл энэ үед яах ёстой вэ гэхээр жоохон юм байраа өөрчлөөд тийм ээ одоо аль нэгэн одоо газар орнд ингээд очих ч юм уу те иймэрхүү байдлаа бас жоохон өөр газар аялах ч гэх юм уу иймэрхүү байдлаар одоо жишээлбэл явах юм бол таны одоо жоохон тийм урам зориггүй ч гэх юм уу жоохон тийм болцсон байгаа байдал чинь өөрчлөгдөд ирнэ гэж байна. Өөрөөр хэлбэл байшлаа салах, аялах энэ төр тусалгана шүү дээ. За ерөнхийдөө бол иймэрхүү. За тэгээд гол нь Юпитер буюу одоо бархасвит гараг бол ерөнхийдөө тийм оптимизм буюу одоо тийм өөдрөг байдлыг илэрхийлдэг. Тийм болохоор бол ерөнхийдөө энэ жил бол дандаа өсөлтийг хэдийгээр одоо зарим нэг үнд нь одоо нэг тийм бүхэнд одоо жишээлбэл адлаад үлээлэхгүй учраас зарим нэг үнд нь жоохон урам зориг татах ч юм уу иймэрхүү байх юм бол одоо жоохон өөрийгөө одоо жоохон одоо урамшуулах тийм хүзүүлийн төр хийхэд одоо бас нөхцөл байдал ингээд сайжирч болно гэсэн нэг юм хэмэрж байна. За тэгээд дээрэс нь одоо нийгмийн статус их чухал гэж ярьсан шүү дээ. Жишээлбэл зарим нэг хүн бол одоо гадаад амьдрах одоо эрхийг авдаг ч юм уу, зарим нэг хүн одоо гэрээгээр ажилладаг байсан бол аль биесний болж хуураадаг ч юм уу нэг иймэрхүү дандаа сайжралт, дээшлэлт, материалын байдлаараа бол одоо дэвших нөхцөл байдал, ажлын нөхцөл байдлыг сайжрах тийм үү? Гэр бүл гэх юм бол одоо жишээлбэл энэ удтал одоо тийм гэр бүлийн хамтраг амьдрагчийн төвшөнд л яваад байсан бол энэ жил одоо аль биесээр гэр бүл болох ч гэдэг юм уу? Дандаа өссөн, дэвшсэн иймэрхүү одоо байдлыг иймэрхүү боломжуудыг энэ бархасвит гарагийн жил олгоно гэсэн байна. За нар иргэшээсэн жилд юу болдог вэ гэхээр За нар иргэшээсэн жил. За 9 жилийн циклийн 4-р үе буюу 4 дахь жил. За 4 дахь жилийг бол Рахугийн жил гэдэг. Раху иргэшээсэн жилээ гэдэг ингээд ойлгочих болох нэ. За тэгвэл Раху гэдэг. Энэ жил бол аливаа хүний одоо яг 9 жилийн циклийн 4 дахь жилийг бол нэлээд тийм мистик буюу тийм нууцлаг тийм одоо дэлхийн хүнийхээр одоо тайлбарлах боломжгүй сонин үйл явдлууд бас их тохиолдог жилүүд юм л дээ. Ерөнхийдөө Европсын жилээ гэж ойлгочлох юм байна. За магадгүй зарим үед бол одоо бүх юм бидний хяналтаас гарчихсан юм шиг те. Ингээд санагдаж болно гэж байна.
За тэгээд магадгүй одоо энэ бүхэн ямар хувь байдлаар очих вэ гэхээр бол одоо өмнө жилүүдэд хийсэн масаалдаач гэдэг юм уу те одоо материалын байдлаараа магадгүй одоо энэ шалтгаан үр дагавар одоо кармing одоо шалтгаантай байж байгаа. Кармing гэдэг нь бол одоо урд нь хийсэн алдааны чинь өвдөр байдвал гэсэн үг шүү дээ. За тэгэхээр бодгоо урдах жил чинь одоо бархасуудын жил байсан. Тэгээ бархасуудын жил өдөр бөмбөр дэлгэр одоо гэл бүх юм нэлээ одоо их тийм өдрөөр өрнөж ийсэн бол тэр үед одоо олж хараагүй юм уу эсвэл одоо тэр үед хийсэн алдаануудын үр дагавар одоо илэрч магадгүй гэж байгаа юм. За тэгээд жишээлбэл тухайн үед одоо хийх ёстой гэж шаардж ирсэн тэр репетер буюу бархасууд багийн үед одоо эхэлчихсэн тендерийн ажлууд тэр үед бас анхаарах хэрэгтэй шүү гэж сануулж байсан тэр зүйлүүдийг хайхарлаг орхисонтой ч холбоотойгоо юм уу эсвэл хайхралгүй юм уу эсвэл за энэ ач холбогдолгүй гэж бодоод ирчихсэн. Энэ зүйл чинь магадгүй нэлээд үзэнтэй зүйл байсан байж магадгүй ч гэдэг юм уу те. За магадгүй зарим нэг ажил мэргэжил зарим нэг юм одоо жишээлбэл одоо нийгмийн байдал байр суурь хэдүүлэх хэрэг хөөцөлд те. Тэгээд гадаалт нь бас арай өөр зүйлийг орхидуулсан бас байх болтолтой гэж. За тэгээд дээрэс нь Рахугийн энэ жил бол өнгөрсөн үйлдлийн өдрийг хэлчихсэн шүү дээ тийм ээ. За тэгэхээр магадгүй тэр жилүүдэд одоо жишээлбэл хэтэрхий их материалын сонирхолтой байсан болж магадгүй юм тийм ээ. Одоо хэтэрхий одоо үнцэнтэй зүйл яраас хөөцөлдөг тас хэд зүйл одоо гоо сайхан одоо юу гэдгийг үнд зүйл яраас их хөөцөлдөж одоо энэ бүхэндээ маш их мөнгө зарсных нь одоо үр дүнд одоо энэ жил Рахугийн жил нь одоо шиг материалын буюу санхүүгийн хөндлөл маягаар илэрч гэх юм уу. Одоо энэ болохоор одоо тэр бас л тэр нөгөө алдааны чинь үр дүн гэж хэлгээд байна шүү дээ. За өөр бас нэг сонирхолтой зүйл бол Рахугийн жилийн амьдралд гинтийн өөрчлөлтүүд бас хувийн амьдралд чинь гинтийн өөрчлөлтүүд гарч болдог гинэ. Жишээлбэл одоо магадгүй гинтийн одоо хайр дурлал гурвалжин үүссэн байгаа гинтхэн мэддэг ч юм уу те одоо жишээлбэл гэр бүлтэй хүмүүс үлээ гэх гинтхэн хэтэрхий одоо жишээлбэл амбиц албан тушаал мөнгө төрөх гэж хөөцөлдөж явж байгаа л гинтхэн одоо магадгүй нэг тийм хайр дурлал гурвалжин одоо үүссэн ба энэ маш их тийм гинт одоо тэнгэрээс сэлгэнээс аян бууж байгаа юм шиг тийм санагдах үе бас ирж магадгүй гинэ. За энэ яагаад тэгж байгаа гэхээр магадгүй одоо нөгөө хайр чинь туцсан хайртай хүнтэй анхаарал хандуулаагүй те магадгүй тэр хүнийхээ сонирхлыг одоо дотны харьцаатай байсан бол тэр хүнийхээ сонирхлыг ерөөсөө сонсоогүй түүний дотор тэр хүний сэтгэл зүрхэнд юу болж байгаа вэ гэдгийг ерөөсөө олж хараагүй хит их амжилтанд булаарсан ч гэх юм уу те ерөөсөө тэр дотоод талруу ерөөсөө хараагүй ийм байдлаас болсон байж магадгүй. За нөгөө талаас бас өөрөө магадгүй гинтхэн одоо бас тийм шинэ харилцаанд одоо ухаангүйгээр шүмбэж байгаа. Ийм амжилтууд өнгөрсөн амжилт байсан бол дотны харьцаа одоо тийм чиний харьцаа гэж ярьдаг шүү дээ тийм ийм харьцаанд орсон байсан бол Рахугийн жил одоо тэрийг эргэж харна гинэ. Маш их тийм хүсэл тачаал одоо юу гэдгийг тийм тэр бүхэн автчихсан бол Рахугийн жил энэ бүхэн эрүүл харилцаа жинхэнэ одоо бат бөх урт удаан үргэлжлэх эрүүл харилцааг бол үүсэх хангалттай биш юм байна гэдгийг Рахугийн жил болохоор ойлгож эхэлдэг гэж байна л да. За тэгээд магадгүй одоо тэр хүнтэйгээ одоо тэр одоо тийм хүсэл тачаал гэдэг юм уу одоо тийм хитрхи одоо тийм романтик харилцаа үүсэж исэн бол тэр нь одоо ингээд газар дээр бууж ирнэ гэсэн үг л дээ. Тэнгэрээс газар бууж ирээд эхлэхээр амьдралыг шал өөр үзгээс хардаг. Тэр хүмүүс өөр хоорондоо шал өөр бүсэл бүрэл өөр тэмүүлэлтэй байдаг юм байна гэдгийг олж хардаг ч юм уу тийм. Магадгүй тэр өнгөрсөн жилүүдийн одоо тэр их тэг аз жаргал бай баясгалан чинь зөвхөн төр зурих байжээ гэдгийг ойлгох ч гэдэг юм уу. Нэг иймэрхүү байдал өөр ирэхгүй л үсч эхэлнэ гэнэ л дээ. Өөрөөр хэлбэл ерөөсөө л тэр газар дэлхийнхээ амьдрал тэр тэнгэрээс газарт бууж ирж өөрийнхөө хоёрынхаа одоо нөхцөл байдал бүх одоо тэр амьдралын бүх фронтууд дээр анхаарч эхэлнэ гэсэн үг юм л да. За тэгээд дээрэс нь одоо урт жилүүдийн өмнөх жилүүдийн хэтэрхий одоо тэр бөмбөр тансаа эсвэл тэнд романтик эсвэл одоо тэнд өөх төсөөж бодоод тэнтэй ингээд автсан одоо те иймэрхүү байдал бол одоо ерөөхдөө бууж эхлэх юм байна. За тэгээд энэ үед бас өөр нэг анхаарах хэрэгтэй зүйл бол өөрийгөө одоо бие махбод эрүүл мэндийн талаас анхаарах халамжлах цаг ирнэ гинэ. Зарим мэдээ бодох эрүүл хэв маягийг одоо эрхэмлэх тэр эрүүл хэв журмыг эрүүл хаалт эрүүл дэглэм эрүүл одоо амьдрахыг одоо анхаарахгүй болчихжээ гэдгийг ойлгоно гэж байна. За мэдээж энэ талаар анхаарах гэхээр одоо эрүүл курс массаж гэх мэт зүйл явж болно гэсэн. За тэгээд дээрэс нь өөр бас нэг зүйл Раху гэдэг бол маш тийм нууцлаг гарыг учраас энд одоо жишээлбэл дэлхий бидний одоо жишээлбэл тайлбарлаж болохооргүй тийм нөхцөл байдлууд бас тийм нууцлаг үйл явдал бас өрнөж болдог гэж байна. За зарим талаар жишээлбэл одоо бас
иргэн тойрныхаа хүмүүсээс нуух шаардлагатай хийсэн үйлдэлийнхаа төлөө жоохон санаа харамсах юм үйлдэлүүд бас гарч магадгүй чинь. Ерөнхийдөө нэлээд юм боломжтой тогтгошин хандмаар гэсэн үг. За яад бол энэ бүхэн бол магадгүй карма гэж хэлдэг шүү дээ. Одоо өнгөрсөн хийсэн үйлийг үр төлнө боловсрж байгаа л гэсэн үг. Тэ. Тэгээ эндээс кармын зангилаа кармын холбоос үүсч гисэн. Магадгүй зарим үед одоо бүр хэтэрхий тийм романтик сонигийн харьцаач гэдэг юм уу сэтгэл хөдлөсөн тийм харилцаа үүсгэн магадгүй энэ чамайг өөрөө чинь тийм зөв яг л энэ замаар явна гэсэн тэр нэг зам маш ч ингээд хазайлах чиж бас магадгүй. Гинэлтэй энэ бол маш тийм нууцлаг байдлаар тийм чамд гэдэг яасан гэдгийг чи эргээд тайлбарлахад хэцүү тийм боломжууд үүснэ гинэлтэй. За тэгээд одоо жишээлбэл одоо кармын тэр нэг холбоо үүснэ гэдэг чинь одоо урьдчилан тооцоолоход аюу хэцүү тийм нөхцөл байдал үсэл тэгэл тэр үйл явдал ингээд орчдөг юм байна л да. Энэ юм тэр нэг юм тийм одоо үйл явдал процесс гэдэг нь чиний жинхэнэ одоо зарчилсан замаас чинь хазайлгачдаг. Манипулятор гэж хэлдэг шүү дээ. Манипуляц гэж хэлдэг те. Өөрөхгүй чамаа ингээд агуулждаг. Энэ заавал ингээд цоошин хүн чамаа ингээд тэр бүх юм оруулсан гэсэн үг шүү. Энэ магадгүй чиний айл эртний таньдаг хүн чинь байж бол хамтад дэлдэг чинь угаасаа чиний хүрээлэлт чинь байж байгаа тийм хүмүүс байж бол. Тэ. Тэгээд тэд нар одоо ингээд ямар нэгэн байдлаар хандлага өөрчлөө тэр одоо тэр хүрээлэлт чи тэр нөлөөлөлт нь автаад ингээд орчиж болно гэж байна. Магадгүй тэр чинь бүр гэр бүлийн чинь хүн шидэс ч нэг хүн байж бол гэнэ. За тэгээд энэ бүхэн ингээд цаашаа үргэлжлэхээр яг жоохон тийм боломжтой штэ. Чиний бодож байсан шал өөр одоо төлөвлөж исэн төлөвлөгөөнөөс чи өөр тийшээ ингээд хандуулчих. Магадгүй гэсэн юм их сонирхолтой бас нэг юм төлөв байдал гэх юм уу урьдчилсан. Тийм төлөв байдал үүсэх юм байна шүү. За дээрэс нь одоо ингээд замдаа өөрийн чинь одоо тэр тодорхойгүй нөхцөл байдал гинти тийм үйл явдлууд нөтөлтөрлөө яваад орсон чинь явандаа тэр чинь тийм бодлого хуурмаг ерөөсөө чинь урдаасаа чинь төлөвлөж байгаагүй зүйл байж болно гэж шүү. Тэгээд магадгүй тэр нь бол одоо эргээд шийтгэж маш хэцүү болчихдог. Маш их хугацаа шаарддаг тий. Тэгээд шийдвэрлэх арга энэ ч гэсэн хэцүү. Яг бол энэ дэлхийн хүмүүсийн одоо жишээлбэл мэддгээс арай өөрөөр тайлбарлахгүй бол одоо болохгүй ч гэдэг. Ерөнхийдөө нослог гэдэг раах уу гэдгийг тэр нөлөөг нь л тий. Тэгэхээр аль болохоор одоо хитрхи тэр шийдвэрлэхэд хэцүү байгаа тэр эсэргүүцэл ихтэй тулгарч байгаа энэ үйл явдлуудыг одоо аль болохоор л одоо эрсдэл багтаагаар шийдэх ийм асуудал тулгарч магадгүй гэж байна. Тэгэхээр ерөнхийдөө бол карм буюу одоо нөгөө үйл өөрөө чи ямар өөр тарьсан өнгөрсөн тэрний чинь одоо өөр боловсрч байгаа учраас ерөнхийдөө энэ жилд бол хит хөөрсөн хит одоо тийм романтик хит тийм хэрэгслээс ер нь жоох тийм хол явах хэрэгтэй шүү гэсэн бай. Ерөнхийдөө одоо жишээлбэл 3 дугаар жил бол 3 дугаар 9 одоо ийм жилийн цикл яриад байгаа шүү дээ мөчлөө. 3 дугаар жил үнэхээр чамд ингээд лазж байгальтай байр суурьтай бүх юм ботоод болоод байгаа юм шиг байсан бол 4 дугаар жил рахуу гэж болохоор ингээд нэлээд тийм саадтай ойлгомжгүй эсвэл гинт амар ингээд аз жаргалтай тохиолж байгаа юм шиг боловч тэр нь эргээд аягүй тийм ноцлог эдэртэй байдалд оруулчтай иймэрхүү боломжлох хэвээр жил юм байна шүү. За тэгээд дээрэс нь одоо гихэтстэй энэ үнэхээр ингэстэ азтай завшаа тохиолчлаа гэдэг ямар нэгэн одоо ажил үйлчлэг ихчлээ гэхэд тэр нь шал дэмэ цаг хүрсэн ажил байдаг ч юм уу те маш одоо бэрхшээлтэй ингээд очруулдаг гинэ. За тэгээд өөр нэгэн зүйл бол за энэ жилд юу бас мэдээж сайн зүйл байгаа шүү дээ хийх юм те тэнгуут ингээд нууцлах хүчин зүйлүүд их үйлчилж идэг болохоор зарим нэгэн битүүлэг учир битүүлэг ертөнцийн учир битүүлэг үйл явдлыг таних мэдэх тийм ээ одоо амьдралын төгөөт талаас нь шинжлэх ухаанаас биш одоо жишээлбэл арай өөр талаасаа таних энэ одоо мэдлэг энэ зүйлийг таньж мэдхэд анхаарлаа хандуулаад тэрийг судалж эхлэх тийм үү одоо магадгүй йог судлах, астролог судлах, цэгүүн, тоон зурхай, нууц мэдлэг, эзотерик гэдгийг судлах энэ бас цаг зарцуулбал зүгээр гэнэ. За тэгээд хувь цалингаас илгээж байгаа зарим нэгэн тохиол сануулгуудыг чи өөрөө тайлж шинжиж сурвал их зүгээрээ гэсэн байна шүү. За ерөөсөө тэгээд 9 жилийн циклийн 4-р үе буюу раху гэж бол ерөөсөө өөрөө маш их хүчтэй битүүлэг тодорхойгүй зүйлүүд их тохиолдож илгэнэ. За тийм болохоор рахугийн жил магадгүй чи ингээд маш их тийм ийм л юмд хүрнэ гэдэг ингээд их зорилго тавьсан байхад тэрэнд чинь чи хүрээгүй байх юм бол чи тэр юуж бодох вэ гэхээр ертөнц одоо шинэ амьдрал гэх юм уу бурхан гэх юм энэ бүх зүйл намайг тэр зүйлийг одоохондоо хийгээд хэрэггүй гэж байна. Энэ нь магадгүй намайг ямар нэгэн зүйлээс хамгаалж байгаа гэдэг ингээд ойлгож болно гинэ.
Яагаад энэ миний төслийн бүлэгт ингэж удаашрж юм хойрохандаад байна вэ гэж готрах хэрэггүй юм байна л да. Яагаад гэвэл энд чухал тийм эргэлтийн цаг гэж болоогүй байна. Тэр гэсэн тохио. Хичээ шүү. Бас их тодорхойлтой юм таагүй тарддаг юм байна. За тэгээд ингээд энэ бүх тодорхойгүй үйл явдлууд хаанаас эхэлдэг вэ гэхээр хэзээ дуустдаг вэ гэхээр дараагийн жил буюу 5 дугаар за энэ бүх тодорхойгүй үйл явдлууд дараагийн жил буюу Бод гарагийн жил буюу 5 дахь хүчлэгээр оргилдоо хүрээд шийдэгдэж эхэлдэг гэсэн байна. За дараагийнх нь бол Бод гарагийн эхшээсэн жил. Бод гараг. За энэ Бод гарагийн эхшээсэн жил гэдэг бол 9 жилийн циклийн хамгийн одоо дээд цик гэх юм уу, өндөр цик гэж үздэг юм байна. Тэгэхээр хамгийн идэвхтэй үйл явдлууд маш хурдан өрнөдөг юм жилүүд байна л дээ. Өмнөх одоо Рахугийн жилийн тийм тодорхойгүй удаан энэ төр байсан. Энэ үйл явдлын жилийн дараа бол бидний бас шинэ амьдралын шинэ таатай салхи орж ирж байгаа юм шиг ингэж санагдах үе гэж байна. За тэгэхээр Бод гараг гэдэг бол Бод гарагийн энерги нь болохоор ерөөсөө оюун санааны тийм маш тийм хөдөлгөөн эрч хүчийн тийм энергийг агуулдаг юм л дээ. Тэгэхээр нэлээд тийм идэвхтэй. Гэхдээ нэлээд тийм одоо бужигнаа уймэн ихтэй. Иймэрхүү жил болдог гинэ. За тэгэхээр энэ үед бол одоо мэдээж мэдээлэл одоо маш их хурдан хурж ирнэ. Уулзалт, аялал, бичиг баримттай тэр холбоотой үйл явдлууд их өрнөн гэнэ. Ерөнхийдөө нэлээд үйл явдал хурдцдаг юм. За тэгээд дээрэс нь тэгж одоо маш үйл явдлууд их хурдан өрнөд байгаа ч гэсэн нэг талаараа бол бас тэр олон үйл явдлууд тийм бүр цаашаа гүн гүнзгий ингээд бүр нарийн одоо утга учир нь ойлгогдох болтлоо их удаан байдаг. Бас тэр талаар ерөнхийдөө тийм өнгөцгөн үйл явдлууд их өрнөдөг юм л дээ. За тэгээд зарим нэгэнд нь бол одоо сэтгэл санааны хувьд бол одоо бас жоохон тэгээд тогтворгүй энэ их байх энэ хандлагатай юм л дээ. Жишээлбэл одоо хин нэг нь одоо ингээд маш одоо тийм доктортой тийм ажил бизнес эрхэлдэг тэр нэг тийм шинэ зүйл энэ байхгүй нэхэн хэвэн энэ байх юм бол айгуу тийм тэр хүн их тийм санаа зовоод энэ одоо цаашдаа яах юм яаж гүнзгийч яаж өргөжж яаж тэлэх юм бэ гэдгийг урьдчилж таамаглах тийм боломжгүй тийм үе гинэ. Гэхдээ яг энэ үед одоо жишээлбэл тийм чухал шийдвэр гаргачих гэхээр одоо бас их болдгоо. Жишээлбэл ийм хүчтэй одоо жишээлбэл миний хувьд бол одоо бас ингээд тохиож ирсэн надад за ингээд яах юм бэ? Цааш яах юм бэ? Ингээд гаццсан юм шиг. Тэгээ дотор ингээд аюух тийм яараал одоо ингээд шийдлэл яраад байдаг. Гэтэл яг ямар алах юм гэхээ мэдэхгүй юм уу мэдлэг гэхэд ингээд аюу тийм хүлээлттэй нэг юм. За тэгэхээр энэ жил бас тийм жилүүд бас байдаг байсан байх нэ гэж ингээд эргэж бодохоор ингээд санагдаад байгаа байхгүй. Бод гарагийн жил Бод гарагийн иргэшээсэн жилүүдэд бол шинжлэл хийгээд аюу том одоо тийм алхам хийчтэй гэж бодох юм бол энэ нэлээд тийм ноцтой тийм хямрал их тоолох хэрэгтэй болдог гинэ. За тэгээд ингээд зарим шинжилгэүүдийг уулын хийж болно. Гэхдээ одоо жишээл том хэмжээний тийм шинжилгэүүдийг хийхэд хэцүү гинэ. За тэгээд ерөнхийдөө энэ жилүүд бол хүний ингээд анхаарлыг сарниулах маш их хүсэл зорил эрмэлзэл их байдаг. Тэгээд энийг яг тэрэндээ хүрээ гэхээр одоо ингээд айгу бэрхшээлтэй нэг юм хөгжил байдаг гинэ. Тэгэхээр энэ жил эхэлж болдог чухал зүйлүүд юу байх юм бэ гэх юм бол мэдээж шинжилгээ хийхэд бол одоо харилцаа холбоо гэх юм байдаг одоо мэдээлэл харилцаа холбоо тэр бичиг баримт гэдэг юм байдаг гараг гэж хэлсэн шүү дээ. Тийм болохоор одоо жишээлбэл гадаад хэл сурах. Одоо тэр интернет одоо жишээлбэл компьютер одоо юу гэдгийг AI юу гэдэг тийм л юу гэдэг энэ бүх програмуудыг эзэмшигч гэх юм уу те. Иймэрхүү зүйл. За тэгэл бичиг баримтыг гадагшаа юм уу дотоогшаач юм уу доторооч юм бичиг баримт үлдэх хийлгээх тэндээс хариу үлээ яг иймэрхүү асуудлуудад их таатай гинэ. За тэгээд дээрэс мэдээд гадаадад аялах гэдэг юм боловсролтой холбоотой үйл явдлууд бас их таатай гэж байна. За мэдээж тэгээд л одоо виз мэдүүлэх гэдэг юм уу те одоо өвчлөх эрх мэрх энэ гэсэн иймэрхүү зүйлүүд их таатай гинэ. За тэгээд дээрэс нь өнгөрсөн жилийн Рахугийн тэр тодорхойгүй үйл явдлууд жоохон багшилж эхэлнэ гэж байна. За тэгээд дээрэс нь бий болоод одоо Бод гараг бол бий болоод оюун санааны төвшинний хөгжлийн одоо нэлээд тийм хурдцтай үйл явдал бас илэрхийлдэг болохоор одоо түрүүн гадаад хэл сурах юм гэдэг ярьсан шүү дээ. За энэ дэх үйл. За дээрэс нь энэ үед бас өөр ямар бизнес сайн байдаг вэ гэхээр бас аялал жуулчлал гэдэг хэлэх шиг болсон шүү. За би тэгээд хараах юм. За өөр. За дээрэс нь
маш их тийм өөдрөг, маш их юм хийх хүсэлтэй байдаг ч гэсэн хитрхи одоо тийм бас оптимистаар нэг зүйл рүү орчих болохгүй гэдгийг бас түрүү хэлчихсэн тийм ээ. За тэгээд ерөнхийдөө богино болоод урт хугацааны сургалт семинар эдэрт их сайн. Дээрээс нь өөрийнхөө хобби хөгжүүлэх маш сайн. Хобби. Дуртай зүйлээ хийх. Тэр чинь тэгээд цаашдаа өргөчөөд хэлээд явахаараа бүр илүү сайн. Харилцаа холбооныхоо хүрээгээ өргөжүүлэхэд их сайн гэж шинэ хүмүүс, шинэ боломжууд, шинэ санаа энэ төрөлөө ингээд улам илүү тэлэхэд, хүрээгээ тэлэхэд. За магадгүй зарим нэг хүмүүс нь одоо зөвлөгөө өгдөг ч юм уу тийм олон хүмүүс гэдэг зөвлөгөө өгдөг. Зөвлөгөө мэдээлэлээр одоо дамжуулаад тэр талын бизнес бас их сайн гинэ. За тэгээд дээрэс нь одоо зарим нэгэн хүмүүсийн тухайд бол одоо дотор талд чинь ингээл буцлаад гэдэг энерги ирч хүч буцлаад байдаг энийг гадагшаанаа илэрхийлэх гэхээ одоо тийм айгүй хэцүү. Тэр одоо ирчилсэн энергийг гадагшаа гаргах юм. Одоо боломжгүй юм уу жоо тийм айцтай. Иймэрхүү бас онцлог байдаг гэсэн байна. За заримдаа бол одоо огт төлөвлөж байгаагүй одоо тохиолдол. За ерөнхийдөө энэ төлөвлөгөөгүй гэнтийн үйл явдлууд бол хэд ч гэсэн үргэлжлэл тохиолдож байдаг шүү дээ. Тийм болохоор одоо энэ үед бол магадгүй ингээд гэнтийн төлөвлөгөөгүй үйл явдлууд одоо рахагийн жил бол айгүй боломжтой байгаарэ гэж загч исэн бол харин энэ одоо бод гаргийн жилүүдэд бол шинэ боломж гарч ирж байгаа учраас энийг бол чи бас алдахгүй барьж явах хичээгээ. Ерөнхийдөө асуудал тийм уян хатан байгаарэ гэсэн иймэрхүү зөвлөгөө өгдөг юм байна. За тэгээд дээрэс нь одоо жишээлбэл нэг тийм ийм хурдмал байдалд орчихсон байгаа хүмүүсэнтэй байх юм бол одоо яах вэ гэж яхаа мэдгүй хам. Айгу жижиг юм нас дотор тэр урам зориг гэж ялна нэ жишээлбэл одоо зүгээр нэг сайхан нэг газар аялчих ч юм уу эсвэл зүгээр л орчин тойрныхоо нэг сайхан цэцэрлэгтгүй байтайхан зургаалаад алхачихад хүртэл чиний ингээд бодож байгаа өнцөг харж байгаа өнцөг чи өөрчлөх тийм санаанууд бас орж ирэх боломжтой гэж нэг сонирхолтой. За дээрэс нь өөр бас нэг сонирхолтой нэг санаа байгаа. Жишээлбэл та ингээд хурдмал байдалд орлоо гэж бодоход таны ингээд хайж исэн тэр мэдээ хин яг чам руу чиглээгүй гэсэн мөртлөө өөр хоёр хүний ярианаас ч гэдэг юм уу. Альсвал зүгээр нэг юм радио телевизээр ярьж байгаа хүмүүсийн яриан дундаас гидхий чи өөртөө хэрэгтэй санааг олдог ч юм уу те. Нэг иймэрхүү сонин тийм одоо мессенжер гэдэг чинь илч тэр чамд одоо гидхий одоо тэр санааг өгч. Одоо нэг тийм контент хийх гээд байжсэн чи яхаа учрах болохгүй лаа гэж бодоход годомжинд ингээд алхаад явж хоёр хүний хооронд ярьж тийм. Эсвэл зүгээр ажил дээр ярьж байгаа хоёр хүмүүсийн яриан дундаас хин нэгэнтэй зүгээр тэр сэдвэр биш ярьж ятал нэг хасаа ороод ирдэг штэ. Иймэрхүү ийм боломжууд гараад ирдэг гинэ. Тэгэхээр энэ бол одоо бурхан чамд одоо ингээд зөв дамжуулж байгаа санаа. Яг тэгвэл мэдгүй юу бод гаргийг бол одоо бурхтын илч хүн болоод ертөнц хоорондыг дуучлах илч гэж үздэг юм байна л да бод гаргийг. Тийм болохоор нөгөө элчийнхээ үргийг гүйцэтгээд тэр санааг чамд өөр хүнээр дамжуулаад ингээд чухал дохоо мэдээ тэмдэгтүүдэд дамжуулаад илэрхийлж байна гэж ингэж үздэг юм байна. За тэгэхээр энэ бол бас нөгөө 9 жилийн бид нар цикл буюу 9 жилийн амьдралын мөчтөг яриад байгаа шүү дээ. Энэ яг дунд талын үе 5 дахь жил болж байна тийм. Тийм болохоор одоо энэ яг завсрын үед бол бас ерөнхийдөө энэ 9 жилийн туршид чи ямар үр дүн гаргасан бэ гэдгийг бас юм олж харах бас тийм ээ. Ийм үр дүнгийн ерөнхийдөө ингэж бас урдчлан тооцох. Тэгээд дээрээс нь цаашлаад одоо төлөвлөгөө өөртөөхөө тэр төлөвлөгөө төсөл тэр юмгаа одоо өөрчлөх хэрэгтэй гэдэг үл тэнд нь өөрчлөх боломж гарна. Тэгээд цаашаа ямар алхам хийх вэ гэдэг зөрөгтэйгөө одоо ингэ өөрчлөлт хийх юм боломжууд бас гардаг ч илээ гэж байна. За нэг юмрхөө. За тэгээд харилцаа одоо шинэ харилцаа хайж байгаа тий одоо дотны бол харилцаа ч гэдэг юм уу эсвэл бүх төрлийн харилцаа бизнесийн харилцаа тий ийм хайж байгаа бол энэ жил маш сайн гэж байна. Шинэ танилуд бол одоо маш тийм сонирхолтой чад санааг одоо түрүү хэлснээр одоо жишээлбэл гинтийн дээр санаа тэр шинэ танилынхаа ярианаас олж авч чаддаг ч юм уу тий. За нэг юмрхөө. За бичиг баримт харилцаа холбоо сургалт мэдээлэл гэсэн ийм жилүүдэд илүү анхаарах ийм жил байх нэ гэж ерөөхдөө бод гаргийн ивэсэн 5 дахь жил боллоо. За дараагийн жил бол 9 жилийн мөчлөгийн 6 дахь жил сугар гараг хийсэн. За сугар гараг. За манайх бол цолмон гарагч гэж нэрлэдэг те сугар солмон гэдэг хоёр янзаар нэрлэдэг шүү. За сугар гараг. За энэ бол хайр дурлалыг илэрхийлдэг, бас гоо сайхныг илэрхийлдэг. Ерөнхийдөө материалын ертөнцийн аз жаргал одоо баяр баясгалан сэтгэл ханамжийг илэрхийлдэг юм гараг л да. За тэгэхээр энэ жил одоо жишээлбэл
ерөнхийдөө материалын ертөнцийн аз жаргал баяр баясгалан гэтлэх юм боломжууд олон тохиох нэ гэдээ үзчихэж болно. Гэтэл энэ үед зарим нэгэн байдлаар ямар нэгэн байдлаар таламжгүй үйл тохиолоо гэж бодох юм бол энэ нь одоо магадгүй тэр зүйл одоо танаас одоо юу явах ёстой юм цаг нь болжээ гэсэн үг гэж ингэж үзэж болно гинэ. За ер нь бол гоо үзэсгэлэн гоо зүйн таашаалыг илэрхийлдэг гэж байгаа болохоор энэ үед бол их хүмүүс энэ жил бол хүмүүс их хвчлэн одоо тэр материалын ертөнцийн таашаалд илүү автах тэр зүйл илүү ач холбогдол өгөх жилийн туршид бол одоо гоо сайхан орчин тойрны сайн гоо үзмж өөрийнхөө гадаад төрөх тийм ээ одоо хувцас хунар гэдэг юм уу эсвэл гэр орны одоо интерьер дизайн энэ төр гэсэн бүх зүйл ерөнхийдөө тийм тансаг сайхан тав тухтай орчныг бүрдүүлэх интерьер илүү анхаарна гэсэн үг л дээ. Одоо бүсгүүчүүд бол гоо сайхантай илүү анхаарна. За бүсгүүчүүд ч хэлбэрчүүд ч гэсэн анхаардаг шүү дээ. За нэг иймэрхүү илүү анхаарах хандлагатай гинэ. За тэгээд дээрэс нь өөр нэгэн зүйл бол ерөнхийдөө бас тийм одоо жоохон хойрог одоо жоохон тийм асуудалт нэг жоохон нэг ажил хийх дургүй гэх юм уу. Тийм жоохон залхуу зүгээр л амьдралаас таашаал авах, амьдралын сайн сайхныг их мэдрэх. Өөрийгөө орчин тойронд гоо сайхан тансаг хэрэглээ бүх юмар орон зай тийм юм бүрдүүлээд тэгээд нэг сайхан тийм ингээд амьдралын баяр баясгалан ажилтнаа хийгээд ингээд сууж явах ийм хүсэл их төрдөг жил гэнэ л дээ. За тэгээд энэ нь одоо жишээ зөвхөн одоо ойр тойрон гэр орон гэхээс илүү одоо шиг байгалийн одоо сайхныг таашаах мэдрэх магадгүй зарим нэгэн үзэсгэлэнтэй газруудаар аялах ч гэдэг юм уу. Эсвэл одоо жишээл танилынхын хүрээгэлээ гэхэд ч арай илүү өндөр статустай арай илүү нэр хүндтэй баян ч гэдэг юм уу тансагчийн нэрч гэдэг юм уу ийм хүмүүстэй илүү холбогдох сонирхолтой ч болдог юм уу те. За тэгэл үзэсгэлэнтэй газруудаар илүү аялахыг хүсэж гэдэг юм уу те. За магадгүй зарим нэгэн хүн нь бол одоо жишээл өөрийнхөө ярьж байгаа хэлж байгаа тэр одоо өөрийн зам төлөв байгаа штэ. Тэр бүхэнд одоо жишээлбэл ингээд илүү одоо анхаарч илүү одоо тийм юу гэх юм бэ одоо арай жишээлбэл дээд одоо ёс журам гоо сайхныг одоо илэрхийлж болох тэр одоо тохиол замгаа тэр юу гэдэг те тэр бүхнүүдийг илэрхийлж сурдаг ч юм уу те юу эзэмшиж сурдаг ч юм уу те нэг иймэрхүү хандлагатай ерөнхийдөө бол энэ сугар гаргийн ивэл дор бол юм дандаа тийм дээд зэргийн ерөнхийдөө тийм дорд бүдүүлэг ийм харилцаа дорд бүдүүлэх хүмүүсийн орчин тойрон интерес аягүй тийм жоохон юм зайлсхий хандлагатай байдаг гэж байна. За тэгээд дээрэс нь өөрийгөө авч явах байдлаа ч гэсэн илүү одоо төвтэй төвшөнд гаргахтай. Хувийн амьдралынхаа хүрээнд гэхэд л одоо жишээл илүү одоо тансаг арай илүү боловсон гэх юм уу? Соёлтой нэг юм орчин төвчлийг бүрдүүлэхийг хүсдэг. Магадгүй зарим хүмүүст бол юм романтик харилцааг одоо илүү их хэмлэх. За тэгэл одоо жишээ тийм үнэхгүй тийм тэргэл сарныг даруулзах учрах тийм ээ. Ийм байхыг ингээ хүсэх хэдэр юм жилүүд гэнэ л дээ. Удаан хугацааны туршид одоо романтик харилцаатай байсан ийм хүмүүс байх юм бол одоо энэ үеэр илүү одоо илүү ойр дотн илүү одоо тийм романтик орчныг илүү бүрдүүлэхийг хүсдэг ч гэдэг юм уу те. Өөрөөр хэлбэл ерөөсөө бусдад таалагдах. Миний байгаа байдал гадаад өгдөрөх, миний зан хавар, миний одоо биеийн хилэмжүүд тохиол зангаа тэр бүх юм бусдад маш таалагддаг байгаасаа гэж хүсэх юм сонирхолтой жил хийж байна. За тэгээд сайн сайхан байдлыг тэгээд дээрэс нөгөө сугар гарыг ивэж байгаа юм болохоор энэ бүх хүсэл эрмэлзэл энэ бүхд чинь одоо таарсан тохирсон одоо иймэрхүү боломжуудыг энэ гарыг их олгоно гэнэ л дээ. За тэгээ магадгүй одоо гэр бүлийн уур амьсгал энэ илүү сайхан тогттой илүү одоо амар амгалан дээрээс нь их гоё эв зүйтэй байхыг одоо хүссэн байх юм бол энэ шийдлүүдийг олох боломжууд нь ч гэсэн энэ одоо жилүүдэд боломж нээгдэнэ гинэ. За магадгүй тэгээд өнгөрсөн жил бас жоохон харилцаа муудчихсан тийм ээ. Одоо жоохон өдөр ч гэсэн эдгээр хүмүүс найз нөхдөж гэх юм уу тийм байсан бол тэдэртэйгээ харилцааныхаа зөрчилдөө нэг одоо хүчлийг нь олох байгаад харилцаагаа сайнаар өргөжлүүлэх энэ боломж олно гэж байна. За тэгвэл энэ жил хоёр төрлийн урих буюу одоо занга байж магадгүй гэж байна. За нэгдүгээрх нь юу вэ гэхээр мэдээж залхуурал. Юу ч хийхгүй байх. Юу ч хийх сонирхолгүй байх те. Нэг ямар нэгэн зүйл нэг тийм хүчин чармайлт гаргахгүй. Тэр байх. Ийм хандлага үзнэ нэг л тийм сайхан тасаг орчин гэх юм нэг тийм амар амгалан байдалтай баал ингээл зүгээр яж явах хүснэ гэл те. Тийм болохоор магадгүй тэр бүх байдал чи магадгүй тэр саал тэнд хүрнэ гэсэн зорилготой хүрэхэд ч нэг их тийм агц гараагүй байж магадгүй шүү гэж. За энийг анхаарч хэвээр та. За хоёр дахь хах уу хоёр дахь урих нь бол юу вэ гэхээр үнэт зүйлсийнхээ одоо мөн чанарыг нь шалгах явдал гэнэ л дээ.
За жишээлбэл дэлхийн одоо хүмүүс бидний хувьд бол юу жишээлбэл чи үнэтэй зүйл хамгийн чаны хувьд юу хамгийн үнэтэй гэж бодож байгаа юм. Түүнийг авахын тулд одоо чи юу хийх хэрэгтэй? Тийм ээ? Жишээлбэл магадгүй одоо жишээлбэл хэлсэн байж болно те. Тэгэхээр тэр хүн одоо та хоёрын хооронд одоо тэр үүсч үр төрсөн мэдрэмж байлаа гэж бодоход те. Тэндээс чи алийг үнэтэй гэж үзэж байгаа юм. Гадаад өнгөтөрх нь одоо жишээлбэл тасар байдлын чухал юм уу эсвэл тэр хүний дотоод ертөнцийн чухал юм уу гэдгээс чи одоо жишээ сонголт хийх нь шүү дээ. Тэгэхээр магадгүй одоо суур гарыг дамгаалсан энэ үед одоо дандаа гоо үзэмж сайхан тэр тасаг баян байдлыг илэрхийлсэн тэр байдлын чухал санагдаад магадгүй тэрийг илүү сонгож чаддаг ч гэдэг юм уу те. Энэ бүх шийдвэр чамаасаа л илүү чамаас л чиний өөрийн сонголтоос шалтгаална гэж. За ингээд магадгүй ингээд энэ хоёр сонголтыг хийх бас хэцүү үеч бас байж магадгүй гэнэ л те. Тийм болохоор энэ аягүй бэрхшээлтэй санагдаж магадгүй гинэ. Яг үл тэр шудраг хэсгийг сонгохгүй энэ одоо тансаг сайхан гоо үзэмж тэр урлаг буруу сайхан гоо сайхан гэдэг юм уу те. Тэр бүхнийг сонгохгүй гэдэг дээр одоо тийм бэрхшээл болж магадгүй гэж. За өөр дээрээс нь жишээлбэл бас тийм шудраг байдлыг сонгоно гэхээр зарим нэгэн зүйл одоо шудраг бусаар хандчих гаддаг тий. Тэрнээсээ болоод дэсэргүүцэлтэй тулах гаддаг. Магадгүй дэсэргүүцэлтэй тулахгүй бол бас нэг жоохон юм худаа хэлэх хуурах хэлбэр ийм сонголтыг хийчих бас магадгүй тэр гэж байгаа байхгүй. Энэ бол одоо таны энэ жил тохиож бол бас нэг тийм өрх зам байж магадгүй шүү ч. За энэ суур гарагийг ивэсэн жилд бол өөр нэгэн чухал зөвлөгөө нь бол аливаа асуудал энэ хөл сонголт хийх гэж байгаа үед та зүрхнийхаа дуудлагыг чиний зүрх юу хүсэж байна зүрх сэтгэлээ сайн сонсоорой гэж. За нэг юм өрхөө юу ч байсан гэсэн чинь зүрх алийн зөв гэж хэлж тэрийгээ сонгоё гэсэн хэлж байна л да. За тэр нь бол яагаад чухал юм бэ гэхээр магадгүй ингээд нэг тийм төрдөг байшин шиг аль сонголтын зөв юм болоо гэд битгэхгүй нэг тийм үе бас тохиож магадгүй байна л да. Тэнгүүт тэндээс одоо энэ ч зөв юм шиг тэр ч зөв юм шиг санагдаад байх юм бол чи зүрхний асуудал зүрх сэтгэлийнхаа зөв зөвхөнийхөө дуудлагыг сонсгол юм бол тэр төрдөг байшингаас гарах арга замаа та олж чадна гэж. За дээрэс нь бол амьдралаас амсах баяр баясгалан гэдэгт бол юу юм хэлэх вэ гэдэгт бас суралцах үе гэсэн байна. За өөр бас нэг зүйл бол суур гараг бол бас мөнгийг бэлэгддэг. Мөнгө төгрөг тэгэхээр мөнгө санхүүгүүд бол бас нэлээ цалингаа нэмэгдүүлэх материалыг авах амьдралаа сайжруулах тийм ээ. Жишээлбэл одоо үйлчлэгээний бизнес эрхэлдэг байх юм бол чиний үйлчлэгээний үнэ өртөг нэмэгдэх. Магадгүй зарим нэгэн шагнал урамшуулалт тодорхойлогдох. Одоо ямар нэгэн одоо бэлэг урамшуулал маягаар дамжиж чамд одоо санхүүгийн орлого нэмэгдэх гэдэг ийм боломжууд гарна гэж. За өөр нэг зүйл бас эмэгтэй хүний бэлэгддэг. Суур гараг, цолмон гараг гэж хэлдэг, согоо гараг гэж хэлдэг тийм ээ. Эмэгтэй хүний бэлэгддэг юм жил учраас энд эмэгтэй хүмүүстэй холбоотой жишээлбэл хамт ажилдаг эмэгтэйчүүд гэдэг юм уу, эмэгтэй дарга байдаг юм уу, ээж чинь байдаг юм, эгч чинь байдаг юм, эхнэр чинь байдаг юм уу те. Энэ хүмүүстэй холбоотой үйл явдлууд таны амьдралд бас чухал нөлөө үзүүлэх юм чухал үйл явдлууд гарч магадгүй гэж байна. За иймэрхүү жил болж өнгөрөхтэй. Хавталынгийн 9 жилийн циклийн 6 дахь үйл бол иймэрхүү байна. За дараагийн жил бол Рахугийн жил 7 дахь жил гэсэн 9 жилийн имжлэгийн 7 дахь жил Рахугийн жил гэдэг бол маш их сонирхолтой бөгөөд их онцлог жил юм байна. Раху гэдэг бол Раху биш уучлаарай Кету шүү. Түрүүн Раху гэж дөрөвдөр Раху гэж гисэн. Кетугийн жил. За Раху Кету гэсэн энэ жилүүд бол нэлээд тийм нууцлаа. Учир явдлыг нь бүрэн тодорхойлож одоо ойлгоход жоохон тийм хэцүү ч гэх юм уу. Тиймэрхүү жилүүд юм байна. За тэгэхээр энэ бол бас сүнс оюун тийм ээ. Оюун санаа нөхцөлтийн жил бас дээрэс нь энийг бол одоо үеийн үрийн одоо холбоотой одоо карматай холбоотой үйл явдлууд өгдөгөө гэж байгаа. Тэгэхээр кармаг нэг хүн дээр ойлгох хэрэггүй л дээ. Яг бол чи энэ наснда хийх ёстой зарим нэгэн зүйлүүдийг хийсэн үгүй юу гэж эндээс одоо бас асуулт тавигдаж тэгээд зарим нэгэн зүйлийг чи энийг үзэх хэрэгтэй байна. Энийг чи дотор хийсэн байна гэдэг одоо тийм тохиолдлууд өгдөгөө л гэдэг ойлгочих болно. За Раху Кету гэдэг бол аль нь бол нууцлаг тийм одоо нөлөөг үзүүлдэг. Ер нь энэ бол гараг ирэхс гэж бид нэр тухайлбалцсан яриад байгаа шүү дээ. Одоо жишээ Бархас бод гараг, Венера гараг гэдэг санчир гараг гэдэг яриад байгаа ч гэсэн энэ хоёр бол гараг биш. Энэ хоёр бол сарны хоёр одоо жишээлбэл талын огтлцлын цэгийг яриад байгаа. Энийг бол голцоо Ведийн зурхаад л энийг илүү ярьдаг. За тэгэхээр энэ
9 жилийн эмчилгээ дээр бас энэ раху кетогийн эрхшээсэн жил гэж гардаг юм байна. За тэгэхээр энэ бол раху нь болохоор ирээдүйн одоо үйл явдлыг ирээдүйтэй холбогддог. Кето болохоор өнгөрсөнтэй холбогддог гэж мэдээ зурхад үздэг л дээ. За тэгэхээр энэ кето болохоор ингээд өнгөрсний кармын өнгөрсөн одоо үйл явдалтай холбогдох тэр замналуудыг илэрхийлдэг гэж хэлдэг юм байна. За тэгэхээр 7 жилийн туршид бол бидний амьдралаас одоо өнгөрсөн одоо 9 жилийн мөчлөгийн 7 дахь жилийн туршид бол одоо 7 жилийн мөчлөгийг аваад үзэхээр бид одоо жишээлбэл кармын буюу үеийн одоо өөр чамаас одоо жишээлбэл сүнс оюун нас гэх юм уу одоо дээд шугаас чи юу хийхээр бүтээсэн бэ юу бүтээсэн энэ амьдрал дээрсэн бэ гэж тэрийг эргэж харах тэднээс ямар сургамж авсан одоо ямар одоо зүйл одоо сорилт бэрхшээлүүдийг та даван туулсан эсвэл тэрийг даван туулж чадаагүй юм бол тэндээс ямар сургамж авсан бэ гэдгийг эргэж харах юм байна л да. Тэгэхээр жишээлбэл ямар нэгэн одоо жишээлбэл харилцаа холбооч гэх юм ажил бол ямар нэгэн бодож хийж ийсэн бүтээх гэж ийсэн зүйл чамаас одоо жишээлбэл одоо холтсон тэр зүйл чамд одоо үнэхээр эргэж ирэхгүйгээр одоо ингээд одоо суралцсан гэдэг байгаа бол одоо тэр сүсний кармын тухайд энэ бүхэн чамд угаасаа л хүнтэй болох хэрэггүй ч гэдэг тэр тохио өгнө л гэж ингэж үздэг юм байна л да. За магадгүй одоо жишээлбэл энэ ямар байдлаар илэрх вэ гэхээр жишээлбэл маш олон жил ажилласан нэг салбар байлаа тийм ээ. Гинтийн тэр ажилласаа чи жишээлбэл халагдах болчдөг ч юм уу. Тэр ажлаа орхих хэрэгтэй болдог ч юм уу тийм. Аль эсвэл маш олон жилийн туршид холбоотой холбоотой байсан. Тэр хүмүүс чинь хавталынгийн ихээр өөрөө тийшээ салж явах хэрэгтэй. Энэ үйл өртөөсөө өөрийн чинь оролцоогүйгээр нөхцөл байдал аяндаа юм одоо жишээлбэл учир тохиолдлуудыг чамд тулгаж. Одоо энэ бол яг кармын хөндлөгөөсөө чи энэ үеэс эхлэл чи одоо замчин салах хэрэгтэй байжээ гэдгийг л хэлж байна гэж. Ингэж саналдаг юм байна. За өөр нэг бас нэг анхаарах зүйл бол энэ цаг үед одоо жишээлбэл чи нөөсөн бол байрлаа өөрчилсөн бол аль нэгэн газар руу шилжиж нөөж очсон бол тийм үү? Урд нь байсан газараасаа өөр газар руу энэ шилжсэн бол энэ таны хувьд амьдралын цоо бас нэг шиш хатанд гарч байгаа гэдгийг харуулж байгаа гинэ. За өөр дээрэс нь өв залхамжилж авсан ч гэдэг юм уу те үйл хөдлөх хөрөнгө авсан эсвэл зарах энэ тухай олон жил бодсон ч гэдэг юм уу? Тийм үе байх юм бол бас энэ их сайн үе гинэ. За өөрөөр хэлбэл энэ бол 7 дахь жил бол их тийм их цэвэрлэгээний жил одоо чиний кармын хувьд одоо чи юунаас салах хэрэгтэй байсан? Юу чи өөрийнхөө амьдралаас одоо чөлөөлөх хэрэгтэй байсан? Энэ бүхнийг илэрхийлдэг жил гэж шүү. За тэгэхээр одоо чамаас явж байгаа бүхэн тарамс хэрэггүй байх нь байна те. Өрсөлдөж байгаа бол тэг хүлээж авах хэрэгтэй байна шүү дээ. За дээрээс мөнгө санхүүгийн хувьд бас нэг сонирхолтой зүйл хэлж байгаа. Жишээлбэл одоо их хэмжээний ч гэдэг за их байх албагүй л дээ. Ерөнхийдөө ингээл хин нэгэн хүн одоо зээлсэн мөнгө ч гэдэг юм уу. Ямар нэгэн байдлаар ингээд мөнгө төгрөг ингээд толботой асуудал ингээ үүсээд чамд одоо тэр мөнгө дөрөөр орж ирэхгүй байна гэж бодъё л да тий. Тэгэх юм бол энд бас гониглох хэрэггүй гинэ. Ягаад гэвэл одоо энэ болохоор нөгөө чамаас одоо жишээлбэл үеийн өөрийн кармын хувьд тийм амин нэг төлөөсрүүдээ ингээд читгэлж байгаа хэрэгээ гэдэг ингээ бодож хэвчтэй гин шүү. Тий. За дээрэс нь өөр бас нэг зүйл бол зарим нэгэн зүйл бол жоохон тодорхойгүй байж магадгүй одоо зөвхөн тийм чимхээ, нэм чимхээ ингээд төлөвлөсөн байсан чи тэр зүйл чинь чамд одоо ингээд энэ жил яах нь мэддэхгүй тодорхойгүй яваад байж болно шүү дээ. Тийм үед ч гэсэн бас одоо нэг их хэмжээ яруу шийдвэрт гаргаад хэрэггүй гэнэ дотоод ойлгоогоо л сонсох хэрэгтэй гэж байна. Одоо тодорхойгүй цаг үе байлаа гэхэд би яах ёстой гэдгийг чи дотоод ойлгоогоо анхаарч сонсох хэрэгтэй гэнэ. Энэ бол танд хамгийн сайн туслагч, хамгийн сайн зөвлөгч, хамгийн сайн чиглүүлэгч чинь байх болно гэж хэлж байна. За тэр өөр бас нэг сонирхолтой зүйл бол яг энэ 7 дахь жил дээр та жишээлбэл яг одоо цагт байгаа биш юм шиг өнгөрсөн болоод ирээдүйн хооронд байгаа ч юм шиг тийм сонир мэдрэмжүүд төрнө гэнэлтэй. Яагаад гэвэл энэ 7 гэдэг үл энэ 7-гийн 9 жилийн 7 дахь жил кетогийн хэрэгжээлд байгаа учраас энэ бол одоо магадгүй тийм завсын үе өнгөрсөн ирээдүйн хоёрын завсын үе байдаг болохоор энэ ийм мэдрэмж төрж магадгүй. Тэгээд дээрээс яг одоо байгаа энэ цаг мөч чинь чамд жоохон хэцүү юм шиг санагдаж магадгүй гинэ. Яг бол одоо нөгөө кето гэдэг чинь нэгдүгээр яг тийм бодит гараг биш шүү дээ. Гараг хэс гэдгийг тэр нь биш. Ерөнхийдөө энэ сарны одоо үйл явдлыг цаглаа гэж ярьдаг. За энэ дээрээс нь энэ бол сүнслэг, оюунлаг тэр нэг зүйлтэй холбогддог болохоос материалын ертөнцөөс их хол байдаг. Ийм учраас энэ кетогийн мөн чанар нь бол энэ
нөлөөлөд ийм санагдаж байгаа гэж боддгоо гэж байна. Тийм болохоор энэ жил бол одоо санхүү болоод эдийн засаг өөрөөр хэлбэл материалын амьдрал дээр тийм том өсөлт гарна гэж хүлээгээд бас хэрэггүй байдаг гэж байна. Тийм. Гэхдээ энд бүр зогсог байна гэсэн үг биш. Одоо шил яг өөрийн чинь амьдрал хэрэгцэх хэмжээний эд мөнгө чинь бол таны гарт орж ирэл байдаг. Тэгээс маш том тийм өсөлт тэгшил гарна гэж бол хүлээх хэрэггүй байдаг шүү гэж байна. За тэгээ ер нь бол бас зарим нэгэн зүйлүүд яг тийм төлөвлөгөөний дагуу явахгүй байж магадгүй шүү гэж санал тийм байна. Гэхдээ зарим нэгэн зүйл төлөвлөгөөний дагуу яваагүй ч гэсэн тухайн тохиолдож байгаа тэр учрал тохиолдол бол таны хувьд зэнд ийм л байх ёстой гэсэн тэр мессеж тэр тохиолдлыг өгч байгаа. Танд л хэрэгтэй гэсэн тэр жам ёсоор л хөөж байгаа гэж ингэж үздэг юм байна. За тэгээд дээрэс нь энэ жил ямар хүмүүст одоо маш таатай байдаг байх болохоор болгох зүйл байгаа гинэ. За тэгээд дээрэс нь сүнслэг одоо мэдрэмж далд ертөнд центрийг санахж байгаа ийм хүмүүс одоо психотерапи гэж ярьж байгаа шүү дээ. Сэтгэл зүйн эмчилгээ хийдэг хүмүүс ч гэх юм. Эсвэл нууц мэдлэгийг одоо эзэмшихийг хүсэж байгаа сонирхож байгаа ийм хүмүүс йогчдод, астрологчдод тэр сүнс оюуны талын мэдээллийг сонсож байгаа хүмүүст л энэ жил маш их таатай байдаг гинэ. Хэрвээ энэ хэр одоо энэ замаар явъя гэж бодож байгаа бол та одоогийн танд одоо илэрч байгаа ямар ч одоо нөхцөл байдлын энэ мэдрэмжүүд энэ одоо хүсэл зорилгууд илэрч болно шүү дээ. Тэгэхээр энэ замаар явхад одоо болно. Яг бол энэ үед дотоод хувирдлууд их гарч идэг юм. Дотоод өөрчлөлт чиний гадна болгон биш дотоод өөрчлөлт. Тийм учраас энэ тохиомжтой цаг шүү гэж байна. За дээрэс нь зарим нэгэн зүйлийг одоо маш их хүчтэйгээр сонирхно гэдэг чинь одоо шийдэл далд мэдлэг, эзотерик мэдлэг одоо цорхой одоо юу гэдгийг те сүнслэг оюунлаг тал эзотерик мэдлэг сэтгэл зүйн эмчилгээ янз янзын зүйлүүдийг хайж өөрийн ирэхгүй тийшээ сонирхоод байгаа бол энэ магадгүй танд одоо ингэ таны өөрийн чинь ажил болж болно. Эсвэл зүгээр таны хоббич болж болно. Гинэ. За гэхдээ ингээд сонирхоод эхэлчихсэн бол энэ жил ингээд энийг ингээд ийм зүйл сонирхоод эхэлсэн бол энэ таны амьдралд удаан хугацаанд ингээд таны амьдралд үргэлжлээд явах, хөгжүүлээд явах ийм нэг зан үйл одоо хобби болж болно, зарим нэг шүтлэг ажил болж болно гэсэн байна. За дотн болоод одоо тийм одоо харилцаа хайж байгаа хүмүүсттэй дотн ч юм уу хайр дурлалыг эсвэл маш одоо тийм чухал бизнесийн хамтрагч гэдэг юм уу тиймэрхүү юм хайж байгаа бол энэ жил Европ улсын хүнтэй танилцах боломжтой гинэ. Гэхдээ тэр Европ улсын хүнтэй танилцсан дотн харилцаач гэдэг юм уу бизнес янз бүрийн харилцаанууд бол ерөнхийдөө нийтээр хүлээн зөвшөөрсөн тийм стандартын дагуу хөгжихгүй. Арай нэг өөр тийм онцлогтойгоор өөрөмцөөр хөгжих юм л да. За нэг юм сонирхолтой хамаагууд гардыг байна. За тэгээд дээрэс нь энэ үед бол одоо ямар нэгэн бичиг баримт одоо чухал одоо гэрээ хэлцээ гарын өсөж зурхтаа маш боломжтой байсарамжтай байх хэрэгтэй гэж байна. За тэгээд энэ жил за тэр түр хэлцээтэй санхүүгийн алдагтай ямар нэгэн мөнгө төрөг одоо жишээ цаас гарлаг гарсан байх юм бол санхүүгийн алдагдлалд орчихсон байхыг болгоно гэдэг хэрэггүй гэж хэлсэн те. Энэ бол бас нэгэн төлтийн одоо кармын төлөөс байж магадгүй тэрийг та төлж байгаа гэж ойлгочоорой гэж хэлдэг юм байна. За дээрэс нь өөр бас нэг зүйл бол энэ жил таны гаргаж байгаа зарим нэгэн шийдвэрүүд эргэн тойрны ч хүмүүс маш тийм сонирх одоо ойлгомжгүй хачин санагдаж боддог юм л те. Ямар ч утга 30 гэдэг юм бол тийм санагдаж боддог гэнэ. Гэвч энд бол таны хувьд сэтгэлийн чинь гүнд бүр таны хувьд бол хамгийн одоо зөв шийдвэр байсан гэж танд ингэж мэдрэгдэж байгаа бол та тэрийг хийгээрэй гэсэн байна. За ерөнхийдөө энэ бол кетогийн энэ жил бол агуу их цэвэрлэгээний жил. Тийм болохоор одоо тэр материалын ертөнцийн тухайтад та гэр орон ажил алба тэр бүх зүйл дээрээ илүү дутуу хэрэггүй зүйлээ хаях ч бас нэг зөвлөж байгаа хэрэг. Тэгээд дээрээс нь одоо сэтгэл зүй болоод оюуны тал дээр одоо зарим нэг цэвэрлэгээ өгдөж байгаа гэж ойлгоод за ингэж явж болох нэ. За тэгээд ерөнхийдөө энэ 7 дахь жил болвол өөрсдийнхөө чи хийх ёстой л гэсэн тэр ажлуудаа хийх хэрэглэж. Энэ бол миний хийх ёстой ажил гэж бодож байгаа бол тэрийг хий. Эндээс та аз жаргалыг, эндээс та одоо урам зориг, эндээс та эрхчлөг мэдрэх болно гэсэн байна. За дараагийн жил бол 8 дахь жил нь 9 жилийн циклийн 8 дахь жил бол санчир гарыг эрхшээсэн жил гинэ. За санчир гараг. За санчир гараг гэхээр бол одоо энэ маш тийм төвчээртэй, хариуцлагатай, тууштай байхыг
одоо шаарддаг ийм гараг. За тэгэхээр энэ үед бол одоо та яг одоо өнөө тавьсан тэр бүх одоо зорилтуудыг би хийж чадна гэсэн итгэлтэйгээр үнэмшилтэйгээр урагшлах хэрэгтэй байна. Танд хамгийн гол нь маш тодорхой төлөвлөгөө байх хэрэгтэй гэсэн байна. За тэгээд тууштай ажиллахыг хэлэх хэрэгтэй жилгэнэ. За ер нь бол энэ 9 жилийн мөчлөгийг хамгийн хариуцлагатай жил гэж шүү. За тэгэхээр энэ хариуцлагатай гэдэг нь юу гэхээр одоо жишээл бүтэн 9 жилийн одоо мөчлөгийн 8 дахь жилд нэрчиж байгаа учраас өнгөрсөн 7 жил юу болоод өнгөрч юу? Юу хийж дуусгах хэрэгтэй байсныгаа та юу хийгээгүй байгаа вэ? Ямар төлөвлөгөө маань биелээд байгаа вэ гэх ер нь маш тийм хариуцлагатай тууштай байдал. За энэний тулд танд дотоод ирч хүч цаг төлөвлөгөө маш нэн төлөвлөгөө байх хэрэгтэй гинэ. За тэгэхээр ингэсэн тохиолдолд бол одоо танд одоо хүсэл эрмэлзэл ялалт одоо гайхалтай амжилтууд бол таны өмнө байна гэж итгэх хэрэгтэй юм байна. За жишээлбэл одоо магадгүй 7 дахь жил чинь гэдэг үе замжийн зүйл маш бүрхэх тийм ойлгомжгүй байдлаар санагдчихсан байж магадгүй шүү дээ. Зөвхөн одоо карантай холбоотой сэтгэл зүйн одоо маш одоо юм тодорхой байдалтай байсан бол энэ сажир гарагийн ихшээс 8 дахь жилд бол бидний амьдралд ерөнхийдөө тэр бүхэн ингээд маш тодорхой болж ирээд шууд утгаараа ерөнхийдөө тесрэлт болно гэж үздэг юм байна л та. Тэр зорилго маш тодорхой болсон юу гэсэн гэдгийг мэдчихсэн. Ийм жил гинэ. За тэгэхээр ерөнхийдөө энэ сажир гарагийн жил бол бүр 9 одоо жилийн циклийн анхны жил буюу нарны иргэшил байсан. Тэр жилээс эхлээл хийж исэн тэр ажил ерөнхийдөө оргилдоо хүрэх тэр үе шатнд ирж байгаа юм л да. За тэгэхээр ингэж тууштай байсан хүмүүс бол үнэхээр энэ одоо үр одоо жимсээ өгөөд уучлаарай. Одоо зохих урамшуул шагналаа алдагчлаа гэж. За өөр нэг зүйл бол энэ уучлаарай. Санчир гараг бол ахмад настай хүмүүст анхаарал тавьж ирэх гэж шүү. За тэгэхээр одоо гэр бүлд ахмад настай ямар хүмүүс байна? Ээж аав ах дүү тэр хүмүүст анхаарал тавих хэрэгтэй. Тийм байвал их сайн гэж шүү. За тэгээд дээрэс нь маш их төвчээртэй зорилго тэмүүлэлтэй байхыг шаарддаг гэж байгаа болохоор магадгүй энэ одоо зарим нэгэн хүмүүст нь маш их тийм хязгаарлалттай дандаа саадтай тулаад байгаа юм шиг санагдаж магадгүй л дээ. Энэ нь магадгүй санчир гараг ийм одоо тэр ерөнхийдөө хязгаарлалт дисциплин шаарддаг тэр гариг хэмнэлөг нь л дээ. Тийм учраас энэ нь магадгүй зарим нэгэн хүмүүст их айц төрүүлж магадгүй гэж байна. Нэг чухал зүйл их гэхэл ингээл очоод нэг тэгээд магадгүй тэр нь бол төлөвлөгөөгүй байгаатай ч холбоотой гинэ. За тэгэхээр энэ айцаас бас ангижрах энэ айц үнэхээр та нарт ингээд тийм айц төрөд байгаа бол тэр айцтайгаа дүр тулах цаг гинэ. За тэгвэл тэр айц чи юу байж болох вэ? Та жишээ нь жоохон айц төвшөртэй байлаа шүү дээ. Тэгвэл юу байж болох вэ гэдгийг өөрөө бодох хэрэгтэй гэнэ. Нүр тусна гэж одоо тэр би яг юунаас санаад байгаа вэ гэдгийг эргэж бодно гэсэн үг шүү дээ. Магадгүй ингээд маш сонирхолтой тийм хэцүү ажлыг олон жил хийсэн. Тэ? Тэгээд энэ ажлаа хайчих айдаг. Ордлогогүй болно. Би ажилгүй болчихлоо. Би дараагийн ахлах маань юу юм гэдгийг тодорхойгүй байдаг. Альсвал одоо ажилгүй болоод орлого болчихоор би ядуур. Мэдээж энэ айдсан юм шүү дээ, тэ? Тэгэхээр магадгүй энэ цаашдаа дараагийн ажил юу хийх вэ? Би өөрийгөө хөгжүүлэхэд бол яах ёстой вэ гэдгийг бас ойлгохгүй байгаа. Альсвал зөвхөн ажилтайгаар зурлаад өөрийгөө хөгжүүлэх тэрэг маа хайчихсан байгаа ч юм уу. Ийм айцуд байгаа гинэ. За ийм байх юм бол энэ жил бол танд одоо энийг өөрчлөх тэр нэгэн зүйл одоо жишээ айцтайгаа дүр тулцсан болохоор за би өөрчлөх ёстой байна гэд тэр бүхнийг өөрчлөх алхмыг хийхэд одоо шаардлагатай тийм хүчин байдлууд бас үүсэж эхэлнэ гэж байна шүү дээ. За тэгэхээр нэгд айцтайгаа нүр тулаад ингэх ёстой байна гэдгийг ойлгоцсон бол тэр мөн айцлаасаа гарах арга замуудыг бол та одоо ингээд хайж эхэлнэ гэж. За тэгэхээр тодорхой зорилго тавиад төлөвлөгөө гаргаад за би эхлээд их хэсэг байна гэдгийг хэлсэн шүү дээ. За дараагийнх нэрвэл мэндийн тухайтад бол санчир гарах тийм одоо хүний одоо ийм одоо ерөнхий арга яс тийм ээ нуруу үе мөч энэ төр гэдгийг хариуцдаг гинэ. Тийм болохоор одоо тэр энэ одоо яс одоо шүд гэх юм уу те үе мөч энтертэй холбоотой одоо зарим нэгэн одоо эрүүл мэндийн талбартай асуудал бас үүсч болох учраас энэ дээр анхаарал тавиарай. Энэ дээр одоо бас хөдөлгөөн энэ төр сайн хийгээрэй гэж зөвлөх юм байна. Одоо эрэгтэй үйл эмчиж хамтаарай гэж зөвлөх юм байна. За тэгээд энэ санчир гарагийн жил бол одоо иргэшсэн жил бол ямар нэгэн харилцаа одоо үүслэх гэхэд ажил төрлийн болон одоо романтик ямар ч харилцаа үүслэх маш бат бох удаан үргэлжилдэг гэж байна. За тэгэхээр бол одоо бизнесийн ялангуяа одоо бизнесийн ажиллагаа харилцаа үүссэн байх юм бол энэ удаан үргэлжлэх хандлага. Гэхдээ энэ бол дандаа тайван тийм нам гүм хүйтэг. Тийм хүйтэг гэдэг чинь одоо тийм
Тэгэхээр хахир хатуу хүүтэн гэдэг утгаар шиг яг л тийм харилцаа холбоо яг л тийм тийм сахилга баттай тийм ээ. Тийм одоо байдлаар үргэлжилдэг юм барьцаа байдаг гинэ. Ерөнхийдөө тийм сэтгэл хөдлөлийн тал энэ төр бол нэлийн тийм гадуур зэрэгтэй өгдөг. Ийм татны харилцаа байлаа гэхэд одоо жишээлбэл тэр эрүүл байна уугүй юу тэр харьцаач гэдэг талаас яриад болохоос биш тийм романтик сэтгэл хөдлөсөн дэврүүн тийм байдлаа илэрхийлэх энэ төр бол нэг тийм тохиромжтой цаг биш гинэ. За тэгэхээр ерөнхийдөө материалыг арга учраас энэ сажиргаар маань материалыг одоо авахыг илэрхийлдэг учраас ер нь бол юуны төлөө зорж байгаа юм бэ? Ямар үр дүн төрөх юм бэ гэсэн яг тодорхой зорилго тэнд тавьчихсан байх хэрэгтэй гэдгийг ойлгох хэрэгтэй гэж байна. За магадгүй зарим нэг хүн одоо материалыг авах үед зарим нэгэн зүйлийг хийх ёстой гэж төлөвлөсөн өстөө хийхгүй байгаа ш тавиад байсан бол энийг шийдвэрлэх ёстой цагаа гэж байна. За хязгаарлагдсан санагдаж магадгүй гэдэг түрүүд урдсан энд бол зөвхөн зорилго төлөвлөөгүй хүмүүсийн урсгалаараа явдаг хүмүүсийн илүү хэцүү хязгаарлагдсан санагдах болохоос яг тодорхой зорилготой хүмүүс жинхэнэ амжилт аз жаргалын нэмсэглэл азтай тохиолдол болж ирдэг шүү гэж байна. Зөвхөн тэр зорилготой тэмүүлэлтэй яг тодорхой төлөвлөлттэй хүмүүст гэж байна. Түүнээс биш бүх зүйл урсгалаар явдаг үед бол энэ бүхэн тийм их аз завшаантай биш тийм учраас тэрийгээ та эргэж харах хэрэгтэй гэдгийг сануулдаг гэж байна. Хариуцлага цахилгаан батыг энэ жил сургадаг, биедээ асан байдлыг сургадаг, бусдад найддаг биш. Та өөрийнхөө амьдралыг авч явах ёстой гэдгийг сануулдаг юмжлээ гэсэн байна. За дараагийнх нь бол хамгийн сүүлчийн гараг буюу 9 дэх жилийн сүүлчийн жил. 9 дэх жилийн энэ 9 тарих сэшн жил бол энэ Марс гарагийн жил шүү. Марс гараг. За энэ дээр 9 тарих сэшн жил хэвчиж Марс гэдэг Марс гараг буюу ангараг гараг гэдгийг бичгээ мартсан байна уучлаарай. За энэ бол ангараг гараг иргэшээсэн жил. 9 дэх жил. 9 жилийн циклийн тухай бид нар яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол за энэ бол үр дүнг бүтэн 9 жилийнхаа үр дүнг үзэх жил. Энийхээ төлөө тэнцэх жил. Хамгийн сүүлчийн мөчлөд 9 жил. За дараагийн 9 жилийг эхлэх өмнөх энэ удаагийн 9 жилийнхаа үр дүнг үзэх жилээ гэж байна. Тэгэхээр энэ бол нэг утгаараа ангараг гарагийн нөлөө, ангараг гараг бол тэмцэгч. Хатуу одоо чанга зоригтой, зарим шийдэл гаргадаг гэдэг ийм жил ийм үйл явдлыг хэрэгшээдэг ийм гараг л да. Тийм. За тэгэхээр энэ нэг талаараа эхлэе, нөгөө талаараа төгсгөлөх гэж хэлээ. 9 жилийн циклийн төгсгөл, дараагийн 9 жилийн эхлэл гэж ойлгочих болно. За тэгэхээр энэ жил бол бас нэг жоохон тийм аюул нурлж байгаа юм шиг. За аюулсаад яг ер нь л жоохон тийм тодорхойгүй хэцүү үе ирэх байгаа юм шиг энэ төр тийм мэдрэмжийг төрүүлдэг нь ягаад гэвэл тийм өөрчлөлтийн жил гэнэ л дээ. Нэг цикл босоод дараагийн цикл эхлэх гэж байгаа учраас. За ийм жил байж гэж байна. За тэгэхээр өмнө ихсэн ажлуудаа дуусгах хэрэгтэй, хөтөлбөрүүд байгаа бол тэрийгээ дуусгах хэрэгтэй гэж байна. За тэгээд энэгээрээ дамжуулаад дараагийнхаа 9 жилийн циклийн эхлэлийг тавих бэлтгэл анх хэрэгтэй гэж байна. За тэгээд дээрэс нь энэ нь бол таны амьдралын янз бүрийн төвшөнд чинь янз янзын хүрээнд чинь илэрч болно гэж байна л доо. Ерөнхийдөө тэр ангараг гараг гэдэг бол эрч хүч чадал түлхэх тийм хүч. Энийг илэрхийлдэг учраас гэхдээ зарим нэгэн үйл явдал яг тийм логиктойгоор тийм жигт тэр үргэлжлэхгүй байж магадгүй гэж байна. Жишээлбэл одоо зарим нэгэн хүн одоо урт удаан хугацаанд ажиллаж ирсэн ажилчаа одоо таны маш их төвшөртэй харилцаа маш хурцад бол тийм бай. Энэ төр байсан бол энэ жил магадгүй гит тийм тэрийг өөрчлөх зориг шийдвэр гаргах ч юм уу те ийм байж болно гэж байна. Аль эсвэл одоо тэр ажил чинь одоо таны бие махбодод чинь эрүүл мэндэд чинь таагүй нөлөөлдөг ч юм уу эсвэл таны ёс суртахууны чинь хувьд те тийм шудраг бус санагддаг ч юм уу те сэтгэл хөдлөлийн тийм маань хүчтэй тийм одоо магадгүй дарамтнд байдаг ч юм уу те ийм байдаг байх юм бол одоо 9 дэх жил та энэ гинти шийдвэр гаргаж магадгүй гэнэ л те. Гэхдээ энэ ингээд тийм логик дараалалаар ингээд айтайхан үргэлжлэхгүй нэлийн хурцаар ингээд илэрч магадгүй л да магадгүй гинт та багтаага бодолцоод хаалгасаа бод гардаг ч юм уу тий гих мэтэр ингэж хэлсэн байна. Маш хүчтэй тийм сэтгэл хөдлөл зөрчилтэйгээр ингэж өрнөж магадгүй гинэ. За тэгэхээр энэ гинтийн байдал танд одоо маш тийм айдас замдаа төрүүлнэ мэдээж ч тийм ээ. Гинтийн давтаа муулаа хаалгасаа багаараа явчихсан хүн чинь бас айштай одоо ингэж ажлыг өөрт юм байж байгаа. Гэхдээ та энэ хитрхи айдастайгаар хандаад хэрэггүй гэж. Магадгүй энэ танд бүр маш таатай шинэ боломжууд таны цаана хүлээж байгаа байж болох юм. Хүлээж байгаа шүү гэж байна. Болох юм ч биш байгаа шүү гэж хэлж байна. Яг бол ангараг гарагч ирч хүчийг илэрхийлэх болохоор нэгийг хүчтэй одоо жишээлбэл дуусгах чадсан бол дахиад шинэ юм дахиад бас эхлэх тийм ирч хүчийг танд өгдөг байх нь л да.
За тэгээд магадгүй одоо жишээлбэл 5 дахь жилд буюу одоо нөгөө бод гарагийн хэрэгшээсэн тэр жил та ингээл маш тийм таатай, доктортой ингээл маш одоо тийм харилцаа үүсгэжсэн гэж бодож исэн байж магадгүй л энэ одоо харилцаа бол өстэй эдгэршгүй тэгэхээр сайн. Гэтэл энэ ангараг гарагийн жилд болохоор тэр сайх доктортой харилцаж байгаа хаа ирж магадгүй юм л дээ. 5 дахь 9 жилийн циклийн 5 дахь хамгийн өндөр жил гэж хэлсэн шүү дээ. Гэтэл одоо дараагийн тэрнээс хойш дахиад 4 дахь жил үргэлжлээд 9 дахь жилдээ орж ирсэн чинь тэр харилцаа ингээ гаргаж эхэлж магадгүй. За иймэрхүү логикуудыг бас хэдийн энэ тоон зурхад хэлдэг юм байна. Тэгэхээр бүгдэнд энэ тохиолдолд гэсэн үг шүү дээ. Чинь бол одоо хинт ямар нөхцөл үйлчлэл үүсчихэд байгаа гэдэг дээрээ л анализ хийгээд энийг бодох хэрэгтэй болохоос шүү дээ. За тэгээд дээрэс нь 9 дахь жилд бол маш том хэмжээний урт хугацааны тэм төлөвлөгөөг ингээд хийхэд бол төлөвлөсөн ажлыг бол урт хугацаанд төлөвлөх гэсэн тэр ажлыг нэг эхлэлийг тавихад бас тийм сайн биш гинэ. Төлөвлөж болно. Гэхдээ эхлэлийг тавихад бол нэг сайн биш гинэ. Яг бол энэ ангараг гарагийн яг энэ жил эхлүүлсэн ажлууд болохоор маш хүчин чармайлт гаргаж маш их хүндрэлтэй тулж ич цаашаа хөгждөг гэнэлтэй. Тийм болохоор бол одоо шууд тэр урт хугацааны тэр ажлыг бол зүгээр сайхан төлөвлөлөд явж явах хэрэгтэй болохоос шууд эхэлчих бас буюу гэж зүйлдэг юм байна. За харин ирээдүйн тэр төлөвлөгөөндөө зориулаад өөрийнхөө эрч хүчийг одоо ингээд тооцоолоод стратеги боловсруулахад маш сайн үе гинэ. За тэгээд ингээ хэлчихээр одоо жишээлбэл том ажил эхэлж болохгүй гэсэн юм чинь ингээд зүгээр суугаад ажил ерөөсөө болохгүй гинэ. Яг бол Марс буюу одоо ангараг гарагийн төлөв маш их эрч хүч танд ингээ байж байгаа. Өөртөө чинь маш их эрч хүч хөндлөгдсөн байгаа учраас та ингээд стратеги төлөвлөгөө боловсруулаад эрч хүчээ зөв хуваарлахгүй бол зүгээр суугаад ах юм бол тэр эрч хүч чинь чамд эргээд өөртөө чинь ийм сөргөөр нөлөөж магадгүй чиний эсрэг ингээд үйлчлээд эхэлж магадгүй л тэр эрч хүчийг зөв голдорд оруулж зөв чиглэлээр ингэж урсгаж зөв бүтээлч ажил руу зарахгүй бол магадгүй тэр нь одоо чи яаж ирэх вэ гэр орондоо одоо жишээлбэл хитрхи одоо тийм агрессив буюу те одоо трөмпийн байдлаар хангаж идэх юм харилцаандаа одоо сэвс болгодог ч юм уу те ингээ иймэрхүү магадгүй одоо тэр ирч хүчиж ундраад ахаар шал дэмий зүйл хийгээл одоо жишээлбэл өөрийнхөө эрүүлэндийг одоо зарцуул одоо арх тамхи одоо хар тамхи шал дэмий зүйлдэг гэж зарцуулаад тийм ээ зугаац ингээл зарцуулаад энэ чинь эсрэгээр хортойгоо нөлөөлж магадгүй ч гэх юм те тэдгүй юм а гэхэд одоо жишээлбэл хайхамжгүй одоо тийм яруу хөдөлгөөнөөс болоод бэртэж гэмтдэг ч юм уу. Нэг иймэрхүү байдлаар сөргөөр нөлөөлж байгаа учраас тэр оргилж байгаа эрч хүчийг бүтээлч зүйлд зориулаарай гэж спортоор хичээлдэг ч юм уу те. Нэг иймэрхүү байдлаар зориулаарай гэсэн байх шүү. За дээрэс нь одоо шинэ зүйлийг сурахад тийг зориулж болно. Туршилт хийж болно тийм ээ. Дараа жилийнхаа одоо дараагийн 9 жилийн цикл эхлэх гээд байгаа учраас тэрний их том ажлын төлөвлөгөөнийхөө эхлэл болгож тэр ажлуудаа хийгээд эхэлж болно гэсэн байна. За тэгээд энэ бол мэдээж өнгөрсөн жилүүдийнхаа өнгөрсөн 8 жилийн тэр амьдралаа дүгнэх, амьдралынхаа үр дүнг дүгнэх төлөвлөгөөгөө өөрөөр дахиад шинэ төлөвлөгөө боловсруулах тэр ийм сайн зүйл. За дээрэс нь Марс буюу ангараг гараг эрхтэй хүний илэрхийлдэг. Эрхтэй хүний эрч хүчийг илэрхийлдэг. Тийм болохоор одоо ямар нэгэн байдлаар таны амьдралд орж ирж байгаа эрхтэй хүн тантай харилцдаг, таны бизнесийн хамтрагч, эсвэл одоо хайр дурлалын холбоотой хамтрагч, эсвэл ах, аав ер нь нөхөр тийм үү? Энэ бүх хүмүүстэй холбоотой үйл ажиллагаанууд танд энэ сонцгой бас чухал одоо ач холбогдолтой юм уу эсвэл юм сонирхолтой байж болох юм аа гэж. За тэгээд дээрэс нь бол бас энэ жил бол одоо бас тийм эмнэлгийн мессеж хэлбэр энэ хийлгэхэд бол Марс гарагийн төлөвөөр янхгийн төлөвөөр бас мессеж хэлбэр энэ бол бас сайн цаг үе гэж. За нэг иймэрхүү сонирхолтой төлөвүүд гарлаа. Ингээд 9 жилийн циклийн тоон одоо зурхаг ингээд энэ бүрээд өндөрлөе. За ингээд энэ бүхэн маань та бүхэнд таалагдсан бол блогийн маань одоо цаашдаа шеэрлээрээ одоо хүртэл одоо subscribe хийгээгүй байгаа бол subscribe хийгээд яваарай. За ингээд энэ хүртэл анхаарч сонсон та бүхэнд баярлалаа.